Арамын төрийн үзэгчдээ Бям гарагийн өдөш бүр энэ цаг мөчид уулздаг 22 шоу нэвтрүүлгийг маань өнөөдрийн дугаар эхэлж байна. Нэвтрүүлэг эхлэхээс өмнө та бүхэндээ нэгэн видео танилцуулгыг танилцуулъя. Тэгээд энэ танилцуулгын дараа эргэж студидээ уулзъя. Бидний үздэг адал явдалд аимшигэн гихмэд кинон дээр маш хэцүү аюултай үзэгдлүүд гардаг. Яаж ингэсэн бол гэсэн бодол үзэгчд өөрийн ирэхгүй төрдөг. Тэгвэл энэ аюултай үзэгдлийг жүжигчд өөрсдөө хийдгүү бөгөөд дүүнийн орлон тоглогчд гүйцэтгэдэг байна. Монгол орон тоглогчдын Action Grey болон Тэнгэрийн чинь гэсэн хоёр баг бий. Тэд хоёр хөршийнхөө төдийгүй Аз бүр Холливуудын кино төсөлд амжилттай оролцож, олон улсын хэд хэдэн том кино төсөлд амжилттай оролцож, ур чадвараа гайхуулсаар байна. Орон тоглогчдын хувьд өөрийн амнаас эрүүл мэндээр хохирох тохиолдол олон байдаг байна. Харин тухайн жүжигчний эрсдэлтэй буюу мэрэгжлийн түвшний үзүүлбэрүүдэд тэдний хувьд хэрхэн биелэгдэж, ямар эрсдлүүдийг даван туулагдалаар 22 ток шоу нэвтрүүлэг үзэгч танд хүргэж байна. Өнөөдрийн зочид маань бол маш өрмөц сонин одоо тийм зочид байгаа. Энэ бол Монголын орлон тоглогчдын багийн тэргүүн болох Болдоатар маань ирсэн байна. Мөн түншлэн Монгол орлон тоглогчдын Монгол Стан нэгдсэн холбооны тулааны найруулагч Наранбаатар ирсэн байна. Мөн түншлэн одоо Холливуудад эд зураг авалтаа хийгээд дууссан баг тий. Тэгээ дууссан байгаа Мулан төслийн продюсер зол жаргал ирсэн байна. Тэгээ та бүхэнд орой минь төргий урилга хүлээсэн маш их баярлаа. Баярлалаа. За би эхлээд асуулт асууж тээ. Боломжийг олгоё. Монголын орлон тоглогчдын энэ хөө баг маань бол би боддгоо юм маш их өөрмөц байх хэвээр гэж. Монголын кино урлаг бол хөгжөөд 80 гаруй жил болчлаа тээ. Энэ хооронд бол яг сүүлийн үед бол маш эрчимтэй хөгжиж байгаа байх гэж би боддог. Ягаад гэвэл Монголын кинонууд бол ер нь бол товчоор хэлэхэд бол маш их адал явдалтай, маш эвгүй эсвэл төр та бүхэн оролцдог баг. Энэ тухай тайлбарлах. Тийм ээ. За нэвтрүүлэгтээ урж оролцуулсан таньдлыг хамт олондоо гэлээ. За тэгээ Монголын кино урлагт бол одоо зайлшгүй байх ёстой нэг салбар хэсэг бол энэ киноны орлон төрч гэдэг мэрэгжлээдэг. За тэгэхээр өнөөдөр бол манай Монгол бол яг энэ одоо чиглэлээр одоо яг дагнан одоо мэрэгжил эзэмшүүлээгүй байгаа учраас бид нэг одоо мэрэгжил шилэгт бас хэцүү. А бид нар маш олон уран бүтээлд оролцож нэг уран бүтээс нөгөө уран бүтээл рүү дуршлагж иж одоо ингэж явснараа энийг бол бид нар мэрэгжлийн түвшинд л авсан. Одоо энийг бол мэрэгшил гэж хэлэхэд бол болно тийм үү? А өөр улсууд буюу одоо тэр Унгар, Польш тийм ээ Америкт одоо тэр альбиасан тийм сургуулиуд байна. Одоо бас одоо Хятадд бол одоо JC Acting гэж одоо Jack Chan үүсгэн байгуулсан. Маш хүчтэй одоо энэ орон тоглогчдын дэлхийд даяар одоо ингэж тархаж үйл ажиллагаа явуулдаг юм том байгууллагууд байдаг. За тэгээ бидний хувьд бол одоо Монголд 2006 оноос Монголын киноны орон тоглогчдын Тэнгэрийн чинь холбоо үүсгэн байгуулагдсан. 2009 оноос Action Crew гэж одоо багийг үүсгэн байгуулж ажилласан. За тэр байгууллагыг одоо Action Crew үүсгэн байгуулагчтай дэнийг бол одоо Наранбаатар дүү маань ирсэн байна. Энд бас Лагсүрэн Нандин Гэрдэнэ гэсэн гурван залуу үүсгэн байгуулсан байдаг. За би бол өөр юм бэ. Тэнгэрийн чинь холбоо үүсгэн байгуулж одоо өнөөдөр хүртэл үйл ажиллагаа явуулж байна. Тэгээ бид бол одоо энэ Монголын кино урлагт одоо ажиллаж байгаа бүх одоо
production studio-д найруулагч тийм ээ. Бүхэл одоо Монголд ингээд сайхан тулаанд action-ы бүтээлхийг хүсэл сонирхолтой бүхэл одоо уран бүтээлчлийг дэмжиж ажиллах зорилготойгоор энэ хоосон орон зайг нөхөж гарч ирсэн одоо ийм хоёр хүч хэрэг баг байна. Танай албан дүрэнд хэдэн шүүмэй? Аа тийм. За тийм бид сүүлийн үед одоо манай хоёр баг нийтдээ одоо одоо action crew 10 жил манайх одоо тэр шинэ 12 жил үйл ажиллагаа явуулчих. Тэгээ бид одоо сүүлийн үед одоо хүн болгоо одоо урагс тарил урабын хэмжээ байдгаар бид одоо маш олон жилийн хэсэг хөдөлмөрийг манилж сүүлийн үед дэлхийн уран бүтээлд багтчих гэж байгаа. Тэгэхээр одоо сая чил одоо манай хоёр баг хамтраад 2010 онд Марко Поло гэж Netflix-ийн одоо цуврал уран бүтээл 10 хүнтэй багтчих ажилласан. Энэ удаа бол бид Walt Disney-ийн Hollywood-ын тэр Hollywood-аас хийж байгаа Мулан төсөлд манайх нийтээ 50 хүнтэй баг очиж ажиллаа. Хөөх бас өргөн бүрлдэлтэй болсон. Тэгээд манай хоёр баг нийлж одоо дэлхийн гадны төвшөнд ч юм уу том одоо төвшний одоо прожектэнд ажиллахад бол бид нар Монгол стандарт гэсэн нэрээр шүхэр хийж тэр нэрэнд ороо бид нэгдэж ажилладаг. Нэгдэж. Тийм. Тэгэхээр одоо Монгол гэсэн нэр манай хаачихсан удирдлагаас харагдж байна тийм. Нэгдмэл одоо ингээл ямар өөр одоо нэр яриад ахгүй яг л Монголоос л явж байгаа бол Монгол гэдэг нэрэнд ор зангилагдаад явна гэж санаас холбооноос удирдлаг чиг өөрөө бас нэг юм харагдаж байна шүү дээ. Тийм байна. Гялалаа. Тэгээд ер нь бол одоо бид нэг орлон тоглогч гэж ярьж байгаа тийм киноны орлон тоглогч. Аа бид нар монголчууд ихэвчлэн каскадер гэдэг нэрээр нь сайн мэддэг. Орсууд одоо бид нар манай киноны ерөөсөө суурчин тийм ээ орс шиг байна шүү дээ. Тэргээр бид нар каскадерууд гэж ярьдаг. Аа мөн бид нар өнгөрт ажиллахад бас коскадер гэж хэлдэг юм билээ. Аа тийм. Тэгэхээр одоо дэлхийн түвшинд одоо ийч стантмен буюу тийм ээ стант гэдэг нэрээр нь ярьдаг. Стантаараа бүр. Тэгээ ер нь стантаараа маш их алдартай. Тэгэхээр одоо сүүлийн одоо монгол хэж байгаа одоо бид нар сүүлийн говийн домог одоо марколод ажиллаж ирсэн сош тийм одоо Монголын кино урлагтаа тэр стандартыг тогтоох гэж бас хичээж байна л да. Юбест лист говийн том домог гэж уран бүтээл байна. Мөн фантастик продакшнтай одоо зүрхний хилэн байтыг богд гэж одоо тэр экшн кинонд ажиллахад бид нар яг энэ одоо стант гэдэг нь байр суурийг маш их одоо баримтлж одоо энэ нэрийг бас одоо их орондоос нутгшуулах тийм одоо магадгүй Монгол стант гэдэг нэрийг бас Монгол төдөг дэлхийд сураатуулах гэсэн одоо ийм хүсэл эрмэлзэлтэй залуучд байгаа. Орлон тоглогчид Холливуудад очиж ажиллаж байгаа гэж байна. Магадгүй тэнд өөр олон орноос орлон тоглогчид очиж байна. Юу хэдэн орноос очиж байгаа юм бэ? Монголоос гэдэл 50 хүний бүрэлдэхүүнд очиж байна гэж байна шүү дээ. Монгол төр. Тэн юу гэвэл ийм том уулцсна гэдэг энэ дэлхийн хэмжээний одоо production дэлхийн бүх шилдэгүүдийг татдаг юм лээ. Тэр орон заавал хамаарахгүй зөвхөн дэлхийн хамгийн шилдэг хүмүүс хаана байна? Тэдний бүгдийг татчих авчих шүү дээ юм лээ. Тэгээд сая болж барж 20-30 орны ил хүмүүстэй хамтарч ажилласан баг тий. Дэлхийн хамгийн шилдэг хүмүүстэй. Тэгэл орон орноос хүмүүс нэрэл бүх төрөл дээр ирээд явцдаг. Тэгээд морин дээр гихч. Морин дээр гихтэл 70 хүмүүс тий. Тий, 60-70 хүн. Одоо морины одоо юм гэдэг мэрэгчдийн хүмүүс. Тэгээд хэдүүлс нь болохоор бүгд өөр өөр өнцгөөс ирсэн дандаа шилдэг морь унаачид. Нэгвэл морины одоо шоу үзүүлдэг хүмүүс, морины тоглолт хийдэг. Нэгвэл морин дээр бүр мэрэгсэн яг орлон төлөгчд гэдэг үүднээс ирсэн. Тэгээд манайхтай хамгийн ойрхон гэх юм бол Казахстан улсаас Номодстант гэдэг бас хүмүүс ирсэн байгаа. Тэгээ номад гэдэг нэрийн дор морин шүүдэг. Тэгээ морин дээр яг зөвхөн юудаг. Тэгээ морноос гаднаас газрын юунуудараас хийдэг. Одоо бас яг дэлхийд яг одоо нүүдэлчдийн зүйлсээс бол хамгийн томор одоо дэлхийд өөрсдөө харуулсан байгаа. Номад стант гэдэг бол бидний мэдхэд бол Сэргэ Бодрын Монгол гэдэг кино байдаг шүү, тийм үү? Тэр нь мортон дайчтай ингээд дайрдаг шүү. Шигтэн зэрэг. А тэр бол яг номад стантын гүйцэтгэсэн ажил байдаг. Тэд нар маань өнгөрсөн жил одоо Wake-ийн цуврал кинонуудынхаа тэр чөрүүг одоо хийсэн ажиллаараа одоо Оскарт одоо Таврис гэдэг шагналд одоо дэлхийн стантууд нэр дэвшдэг. А тэнд одоо нэр дэвшж өрсөлдсөн юм хүч хэрэг баг байгаа. Тэгээ мөн одоо 47 орооны ингээд ярих юм маш олон олон уран бүтээл ард гарсан. Бас одоо бидний ахын дуус бас мартин дайчд байдаг. Манайх энэ аль хэсэгт юм голсон байдаг. Бид нар бидрийг нөр ингээд олон үний бүртгүүнд тавьжтэн. Бид нар яг нэг түрүү ярьжсэн нэг Монгол хүмүүсийнхаа буюу эсрэгтлийн баатрууд гэдэг төр дээр яг нэг голчсон. Одоо жишээ нэг тэрэн дээр бидрийг монголчуудын дээл хувцсыг өмсөөд яг мөртөө ингэж таарж урж ирж байгаа юм кинонд Мулан гэдэг хөөлтэр дээр гардаг бүхс гэж одоо бид нар орсон гэсэн. А тэгээ тэрнээс гадна бид нар Муланаас одоо тэр тэрнээс гадна хувраад одоо хятад зэргүүд те одоо тэнд дүр өөр мөртөө ямар дүрд орох боломжтой байна. Тэр бүгдлөө хуурж орсон гэсэн. А олчлон барьсан гэх юм бол Монгол төлийнхаа бүх одоо зүйлсийг барьж авсан гэсэн. Тулааны найруулагч айгу чухал гэдэг чинь тэрэн дээр яаж үнэн харагдуулах вэ? Хаанаас нь цохвол хаана гимтэх үү гэдэг чим хаана одоо ингэж унах уу гэдэг бол айгу чухал гэдэг те. Таны хувьд яг энэ тулааны найруулагчаар ажиллаад хэр удаж байна? Ер нь та нарын суур одоо юм зодооны урлагаар ч юм такондо ч юм уу ингэ хичээлдэг хүмүүс үү? Тий. Манайх бол яг би бол яг анханаас бол олон улсын такондог юм.
интернэшнл тахмад байж байдаг л да. Тэнгэр Дорнт аймагт анх хүүхд тахта багнасанда хичээлж эхэлсэн. Тэгээд сүүлд хотод орж ирээд олон улсын холимог тулааны урлаг. Гэхдээ тэр үеийн одоогийн ММА шиг биш л дээ. Арай хайрцангуй юм спортчулсан юм одоо нүүрний хамгаалалтаа хагас пул контакт биш хагас контакт юм спортоор хичээлж байгаа сүүлд кино руу орсон л дээ. Яг экшн груп багийн гүйцэн байгуулагч 3 гишүүн гуруулаа яг бид нэг замлаар өс нэг клуб нэг багшийн шавнар. Тэгээд бид яг нөгөө Джеки Чан шиг болё гэдэг мөрөөдлөөс яг судлаад нөгөө нэг интернет орчин нэгдэд ирэх үед судлаад ирсэн чинь цаана Джеки Чаныг одоо мундаг харагдуулдаг тэр орлон төлөгч гэж байдаг юм биш үү гэдгийг одоо нөгөө YouTube-с тэр олж утсан л дээ. Гэхдээ Джеки Чан их чинь өөрөө хийгээд идэх шиг санагдаад байна. Киноныхад өсгөл болгоно дандаа нэг. Джеки Чан өөрөө хийдэг. Гимцсэн бэрсэн юмудаа гаргаад идэх шүү. Тий. Яг нь Джеки Чан бол бусад жүжигчдийг бодвол харьцангуй их үйлдэл хийдэг хүн. Хүмүүс яг одоо би яг харьцангуй их гэдэг нь зарим тохиолдолд орон төлөвч авдаг гэхгүй. Аа тийм байна. Явуулын ван гэдэг кино нилийн хуучин 80 оны кино байхгүй. Тэр үүсэх юм бол Джеки Чан хизээч хийж чадхааргүй юм скейтборд үзүүл бүртэл явчихдаг байхгүй. Тэр яг киноныхаа харах юм бол монтаж нь ингээд зөвхөн скейтборд юм барьцсан те палан дээр байж байгаа л дараагийн палан шилжиж Джеки Чан болдог ч юм уу те. Гих маягийн юм юмуд байдаг л. Гэтэ энэ бол босож үжигчдийг бодвол Джеки Чан харьцангуй өөрөө бараг 80-90 хүртэл үзтэй тэгэрэл онцлог. Аа тэгэд яг Джеки Чаныг нөгөө арталт нь бас мундаг болгодуулдаг харагдуулдаг тэр нөгөө зөгхт нөгөө нэг шил рүүсрээл ундаг тэр залуучууд нь мундаг одоо чадвартай байд юм байна гэдгийг ойлгоод тэгээ ерөөхдөө энэ тулааны найруулга гэдэг юм уу сонирхож орж ажиллаж эхэлсэн л дээ. Өөрөх нь ажилласан яг найруулгатай юм ажилласан ямар бүтэл байна вэ? Ер нь л бүгд юм. Монголын тухайнтай акшн киноны бүхэл найруулгыг одоо зангараг үргэлэг. Аа бүгдийн нэс. Миний хатмаа байдаг боо гэдэг л. Миний хатмааны цулааныс аягүй гоё юусэн. Ер нь гэхдээ яг энэ маш их эрсдэлтэй. Би бол бодод тахт бол маш их эрсдэлтэй. Ер нь амь насанд ч хүртэлтэй халтаа гэж юм бол. Тэгвэл ер нь тий асуудалтай. Гэхдээ ер нь ягд ийн бас эр зөргийн л бас нэг талтай тий. Эр зөргийн. Тэг ягд энэ мэрэгчлийг илүү сонирхсан юм. Юунд орлоо? Юунд ямар юм нэгэ татчихваа гэдэг шиг. Нөгөө Джеки Чан л байгаа шүү дээ. Бараг л бидний үеийнх бол Джеки Чан одоо Джейлиг л өсөж хүмүүж. Тэгээ Джеки Чан чинь анаа нэг яг киноны нөгөө дуусууд behind scene нөгөө юу үзүүлдэг шүү дээ. Тэр гоё тий. Тэр яг бараг киноноос илүү гоё шүү дээ. Тэр нэг сонирхолтой цаг байдаг байдаг. Яаж тий? Яаж хийгээд энд хүмүүс айгу аз жаргалтай байгаад байна гэдэг юм ил хардаг байсан. Тэгэл бид илүү дурлаж одоо ингэ сонирхсоогаад мэрэгжлийн төвшөнд нь одоо ингэж орж ажиллаад эхэлж байгаа юм тэрэлтэй. Тэгээ бас нэг кейпоп гэдэг юм нэг хүний хийж чадахгүй байгаа юм хийчээр өөрөө тэрнээсээ ингээд ийм адреналин ялгарлаа шүү дээ. Нэг тим юмнаас илүү кейп авдаг юм уу? Бүгд ингээд фокуслэн гэсэн үг чи зөвхөн одоо миний ширээн дээр ингээд унаад ийшээ шидүүлдэг хэсгийг л операторууд бүгд анхаарна. Бүх мейкап одоо бүх хүмүүс зөвхөн над дээр фокуслэн дээ. Тэгэхээр манай орлон төлөгчдөр манай багийн юмдэр фокуслна гэдэг бол энэ бол амар том мэдрэмж л дээ. Бүх гэрэл, бүх чид, бүх юм ингээл төвлөрүүлээ л дээ. Яг миний жүжигчд төр төвлөрдөг, төвлөрдөг. Гэхдээ бид жүжигчний хийж чадахгүй зүйлийг нь хийдэг гэдгээр бас тийм. Бас киног чимж шүү дээ. Тэгээ орлон төлөгч хүн нэг каскадер ингээд төрөх хийхэд тэнд бүхэл бүрт наард нь баг ажиллаж байдаг. Ганцхан одоо каскадерийн нэг удаагийн үйл хийхэд л одоо тэр ард нь бүх хүмүүс юм зүрх цохилж ингэсэн юм шиг. Тэргээрээ одоо энэ багийн спорт үү? Одоо багийн урлаг гэх юм уу тий? Одоо манай гаскетер шиг сорьж штэ урлаг гэхэр урлаг, спорт гэхэр спорт гэсэн хоёр төрөнг ингээд аль шалдраг орчдөг. Тэгээ маш хүнээс өндөр үү одоо биеийн бэлтгэлж харж байдаг шиг тий. Тэгээ тавина ах төрүүлж тий эр зоргийн гэж тий. Одоо миний хувьд л одоо энэ дааштай бол дандаа би одоо киноны орлон төгс гэж хэлдэг болч би эр зоргийн дааштагч нэрэлдэг. Миний зоргийн дааштагч. Тэгэхээр одоо шинэ экшн круу одоо анх одоо кино уран бүтээлд орлогчор яаж орж ирсэн бэ гэдэг бас ингээд гоё түүх ярьж штэ. А манай тэнгэрийн чанал бас яаж үүсгэн байгуулсан гэхээр бид 2006 онд Их Монгол Улс байгуулагдсан 800 жилийн болсон. Тэрэнд Япон Монгол хоёр улс хамтарч одоо Чингис хааны тухай тийм түүхэн бүртчэн Тэнгэс газрын хязгаар хөтлөлт гэдэг тийм том түүхэн гэнэ хийсэн. Маш том одоо хэрэмж авсан, маш их одоо мас хамарсан тийм. Тэнд одоо Японы талаас одоо мэрэгжлийн 30 станд одоо каскадерийн баг ирнэ. Монгол улс одоо 30 баг хүнтэй баг байх хэрэгтэй гэдэг ийм асуудал гарсан. За тэгээд тухайдаа бас нэлээд одоо бас л ингээд бараг л үүсэл хөдөлгөөн ярих хаар болчихж байгаа байхгүй тийм. А тэгэхэд одоо тэр яг Японы богд одоо Last Samurai гэж одоо мундаг кино байдаг тийм. Тэр кинонд ажилласаг Stunt Team-аг яг тэр чигээр ирж ажиллаж байсан.
Монголоос бол одоо шинээр одоо баг бүрдүүлсэн гэсэн үг. Гэтэл Монгол тийм одоо яг орлонгоч гэдэг мэржлийн хүн байгаад тухай бит. А хин байсан бэ гэхээр одоо 1980 онд Мантухайс сатан киног хийхэд одоо Оросоос 10 сурагч багш ирж одоо цагдаагийн академийн одоо 50 шилдэг сонсогч тийм ээ. Хилийн зэргийн 50 шилдэг сонсогч та одоо сонгол морь хараад гэж ярьдаг ч одоо манай төрийн одоо байгуулагч одоо ингээд морин садан морь хараад гэх юм. Яг эндээс 50 мэржлийн тамирчин ч ингээд 150 үнэтэй багийг яг тэнд ингээд 10 одоо сурагч багш ингээд бэлдээд хагсэл бэлдээд тэгээд тэр конд оролцуулж ирсэн билээ. А тухайд тэр багийг удирдж ирсэн Монголынхын хүн болохоор одоо цагдаагийн академийн одоо домог болсон самжуудагийн багш одоо хаян грава гэж багш байла тийм. А тэгээд тэр уран бүтээл дээр маш олон хүн гэмтэж а тэр яг кино зураг дуусахад 10 хүн мэлцсэн гэж ярьтын лээ. 10 станд. Оо тэр киноноос одоо ингээд байх нь байгаа тийм. Тийм байх нь байгаа. Тэд ингээд болихгүй гэмтэл одоо шантрах нэцэх гэж ингээд маш их гарч байгаа ш тэр тоосон тийм. А бүр тэр уран бүтээл дээр бүр ингээд баг одоо арсгийн задарч ингээд маш хүнд гэмтэл авч сар сунгуулсан хүн хөртлөө одоо байдаг. Байдаг. А тэгээд тэр нь тэр уран бүтээлийн дараа болохоор одоо 1991 онд одоо Мөнх Тэнгэр өвчин дор гэж кино бас Японы хөрөнгө олтер хийдсэн бил. Тэр уран бүтээл одоо яг тэр Оросоос одоо сурж үлдсэн тэр хэдэн залуучууд өргөжлөж ажиллаж ирсэн. Тэр багаас одоо яг энэ стандартаараа одоо ч гэсэн бас бид нарт бас ингэ хэлэх үедээ хэл заавуулж одоо бадарч гэж яхам байна гэдэг. Одоо цаадан тарид морин харайлтан тий. Одоо ингэ 50 болсон хүн байдаг. Тэгэхээр бид нар одоо өнөөдөр ахмад үеэс ахнараасаа суралцах, мэдих, сонсох тийм ээ асуух зүйлүүд бидэнд бас зөндөө байдаг биш үү. Тэгэхээр одоо өнөөдөр өнгөрсөн жил одоо манай хоёр багаас хамтраад Монгол Санд Групп Оросын холбооны ус бүрээд бол хамтар шийдж байгаа Сибирийн 321-р анги гэж Тэгэхээр их орны 20-р дайны 20-р дайны үеийн тухай уран бүтээлд одоо халимгийн 110-р морин дивиз гэж байсан юм байна. Одоо жинхэнэ галын шугамнд дайрч орлоо тийм ээ. Танкийн үедээс ордог. А тэр яг тэр 110-р морин дивизийг түүгэнд мөнгөлөх. Ерөөс ингээд цаасан дээр л жоохон бичиг үлдсэн байдгаас ерөөс ингээд кино урлагийн түүхэнд одоо хальсанд үлдээгүй гэдгээр нь одоо тэрийг мөнгөлөх хэрэгтэй байна гэж одоо бүрээд ахмад ус санал тавьж Оросын талаас санал тавьж манайхаас 20 үнэтэй баг очиж ажилласан. Бид нар тэнцээ 200-аас 300 мөртний тэр тулааны хэсэгт одоо ажилуулсан. Манайх нийтээр 5 хоног гимблэлтэй 5 хоногийн зургийн авалттай оролцоод ирсэн байна. Тэр одоо манайхаас 20 хүн яваадчих тийм одоо тэр кино ерөнхий найруулагч солбоон лэгдэнэ оо гэж одоо. Бас өөрөө тулааны найруулагч ажилт хүн байдаг л да. Одоо энэ багийн хөдлөх одоо эрхийг манай багт өгсөн. Тэгээ бид нар одоо бүгдийг нь арвтын системд хувааж тийм арвт арвтуулагч 200 одоо тэр галзуу ташкин цогтой брэдүүд чинь журманд оруулсан орсуудыг. Тэгээд нэг ардтай нэг одоо гэсгээр Монгол гэсээр хариуцаа тийм ээ. Одоо манай Монгол стандартд өөрсдөө нэг ардын дарга нь болсон. 200 тийм дарга. Одоо үгүй яг өдөр жоохон өөрөө төмтийн дарга болсон гэхэлээ. Тэгээд бид тэргүй ерөөсө 5 хоног тэргээл хураагаал базаар авдаг базаар яг гоё авах. Сүлд нь маш их баярлж байсан. Бид нар одоо энэ олон масыг яаж хөтлөн гэж хайж байсан тийм ээ. Тэр монголчууд та нар бол зүгээр л ирээл журманд нь оруулж байгаа тийм ээ. Цогцоо тэр ерөөсө таны өвөг хийсэн чинь дэлхий хурааж байсан тэр одоо оюун ухаан бодол хүч чадал одоо ч та нарыг бид орьсоор байна гэж багтж хэлсэн. Тэгэхээр одоо бид нар магадгүй 1989 онд одоо Оросд ирж бидэрт одоо тэр одоо каскадер юм байдаг орлонгоч гэдэг хичээл заадсан бол 27 жил дараа эргэж одоо Монголд очиж тэр сүрсэн хон байгуулж сүрсэн базар юм байна. Тэр кино маань одоо удахгүй бас энэ оны өмнө нээлттэй ихгээд одоо бичигнээд л байна. Дуншаал байна. Гадныхантай хамтарч ажиллахад ямар шалгуур тавьдаг вэ? Та нар юу ямар холбоо одоо тогтоодог вэ? Тэг бичлэгээ явуулахгүй шалгуур байдаг. Одоо чи саяны одоо бид нар марка фоло төсөлд бол одоо яг тэр манай жүжигч амар сайхан манайш тоглосон шүү дээ. Ари бүхэн дээр тийм. Тэг амрад маань зориулж Монгол яг тэр тоглосон ихний хоёр ангийг нээлтийг хийсэн Монголд. А яг тэр одоо боломжийг алдалгүйгээр тэр одоо тэр кино ерхий продюсер Джон Фуско гэдэг хүнтэй холбоо тогтоож оргил одоо манай боловсролын газрын дарга болсон махан оргил гэж оргил хараа дамжиж тэр хүнтэй холбогдож бид өөрөө уур чадвар үзүүлсэн нэг 15 минутын үзүүлбэр тоглолт хийсэн. Тийм. Таас нэг хөдөл та 15 хүн тэрүүд ингээд биднийг үсчихээс гэж гуйсаар байгаа тийм. Тэгээ нэг хүмүүс зөвшөөрөд үзэгт нь бид тэнд одоо юу ч чаддгийг харуулсан. За тэгээ Джон Фуско юу хэлсэн гэхээр ерөөсө та нар бол ингээд нөр кодлогч зүүн бүсгэж бид нар хэлдэг. Цусанда гэндээ одоо морь унах чадвартай юм байна. Та нарын өвөгдөөс дэлхий яаж хурааж исэн тийм ээ. Яг тэр дайчин чанар чинь одоо ч та нарыг бийд өгдөг. Одоо ингээд хаач гэсэн бид нар би та нарыг ингээд кодтай хүмүүс гэж хэлдэг гэж байна. Одоо эртний дайч иргэн төрдөг шиг та нарын цусаар тэр нэг дэлхий хураасан дээр өвөгдөө чинь цус урсаж байгаас та нар бол үнхээр өнөдр ингээд кодлогдсон гэдэг. Тэгээ тэр хүн хүлэн зөвшөөрч бид нар бас тэр уран бүтээлд оролцох боломж нэгдсэн мэт. За тэгээ тэр уран бүтээлд очиод мэдээж тэр дэлхийн том уран бүтээл тэмцээж одоо нийт 9 орны яг мэрэгжлийн 64 стандууд байсан тийм. Одоо Аватар, Трой, Гладиатор, Лаглаг кинонд ажилласан жинхэнэ мэрэгжлийн хүмүүс ирсэн тийм. Тэгээ тэр хүмүүсээс чинь бид нар юм суралцсан, тэр хүмүүс бас биднээс юм суралцсан. А тэгээ тэр уран бүтээлийн дараа одоо Аватар, Хоббит киноны Хорс Мастер одоо тэр морь сургагч Вэйн гэж хүн байна.
одоо эргэж одоо коннекшн холбоос хийж энэ урамтад орох боломж нэгдсэн. А тэр бүх одоо боломжийг одоо Монгол халын продюсер одоо зол жаргал гэж энэ дүү маань нээж өгсөн байт юм аа. Тэгээ дүү маань одоо ерөөсэй ийм боломж нэгдлээ. Одоо ахаа яах вэ гэхдээ бид нар одоо яг энэ урамтад явхад манай 50 хүн бол 2 сарын маш өндөр бэлтгэлтэйгээр явсан. Ер нь бэлтгэлийг яаж хийдэг юм? Тавиулаа нэг газар одоо яг энэ одоо фитнес клуб мөлөв гэдэг шиг л хийх үү эсвэл тусгай бэлтгэлд гардаг уу? Тэгтээ ингэж тэг юм л да. Жишээ нь одоо саяны 50 хүний бэлтгэл ажил бол манай Монголын кино зах зээл бол өөр 50 хүн байтугаа ингээд яг 10 мэрэгжлийн стандартаа ингээд нөгөө нэг ингээд тогтвортой орлоготой байх хэмжээний юм дид бүтц байхгүй байна. Бид чинь одоо юм хувийн хөвшилд ажиллаж байгаа хүмүүс шүү дээ. Нөгөө төч жишээ нь одоо би нэг 5 хүнтэй, болтаахны 5 хүнтэй шиг юм ингээд тэр 5 хүнээ яаж одоо нэг ажилтай байх вэ гэдэг ийм л ажилтай л бид нар явж байгаа хүмүүс хөхгүй Монголд бол дотоод тэгэхэд бид 50 хүнийг Монголд байнгын бэлтгэлтэй байнгын үйл ажиллагааны зүйл хэцүү. Бидний хувьд сая нэг золомон энэ одоо мулаан төслийг ингээд оруулж ирээд холбогдсонгууд бидний 50 хүний боломж одоо 50 хүнийг 2 сарын дотор бүрдүүлж тэр хүмүүсийг одоо яг бидэрт бол мэрэгжлийн стандууд буюу орлон төлөгч болох одоо 25 хүн нийт бол байсан л да. Дахиад 25 хүнийг бид нар өөрсдөө яг сургах хэрэгтэй болсон. Дахиад шинээр заах хэрэгтэй болсон. А гэхдээ харьцангуй бид яасан бэ гэхээр 25 хүн яг манай ингээд яг үндсэн орлон төлөгчд байлаа гэхэд дахиад дээрэс нь морины эрдэмтэд сайн юм оо залуучуудтай ийм найз нөхдөдөөс авсан. Бас дээрэс нь киноны мэрэгжлийн одоо уран бүтээлч байгаа шүү дээ. Гэрэлтүүлгийн багаасаа нэг хүнийг, оператороосаа нэг хүнийг, дууныхаа нэг хүнийг гэдэг ингээд тий. Тэр хүмүүсийг зориуд нөгөө нэг тэр одоо гадны том зүсэлд авчиж нүдийн нээж юм харуулъя гэдэг үгнээс нь авч явсан. Тэр хүмүүсээ бид нар нэг 2 сарын бэлтгэл, 1 сар ингээд морины бэлтгэл буюу бид нар өөрснөө бүх майхан сав юм энэ хүй долоо удагт авч бариад тэгээд тэнцэнэ өөрснөө бас нэг бид нар яг тэр үед л юудын бид нар Германаас өөрсдөө өгч хүмүүс ба хүн амьдас хэдэн төрөд 50 хүний одоо хоол хүч хийх сав юм биш нэ бид өөрсдөө зээл тавиад ингээд өдөрт нэг хүн иднэ тийм нэгээр тогтохгүй тий юу юм стейж хаоселт гэсэн нэгэд 50 залуучууд ингээд 50 хар байгаа шүү дээ 50 залуу 50 хар бэлтгэлээс маш их хоол идэх хэрэгтэй өдөрт 6-аас босоод ирсэн зарайд гэдэг нь 10 км гүн нэрэл бэлтгэл юм үнэгчлээ бол морины бэлтгэл орно тэгэл харааны бэлтгэл тулааны бэлтгэл гээл тэр хүмүүс нь зинхэнэ нэг хоолыг бол арилгаж байгаа юм. Өдөрт 2 хонь 30 кг борц иднэ. Тэгэхээр яг нэг сая ингээ хонь гэсэн дээр яриахаа тийм. Яг өндөө өдөрт нэг л хонь иддэг байсан. Тэгээд тухайд бид нараас ингээ яг нэг мэрэгжлийн стандартын ингээ байрлсан байгаа учраас одоо кино уран бүтээлч нарт бас их сайхан тэр ингээ боломж нэгж байгаа тийм. Одоо тэгээд одоо удахгүй 1 сарын 5 нээлттэй хийх гэж байгаа. Эрдэнэ бэлэг найрал өчин одоо эрдэнүлэг найзын маань одоо хиймөр гэж сайхан Монгол нэг хөлгийн тухай тийм сайхан урамтайл байгаа тийм. Хүрэн морины арилгаас сэтгэлсэн. Одоо өнөөдрийн энэ нэг одоо манай Монголчууд морины унха болсон байна шүү дээ. Одоо хөдөр мөчлөө гэхдээ. Одоо имэйлэн газар тавьсан энэ цагийн монголчууд зориулваа гэсэн тийм сайхан урамтай урамтайл. Тэр кино хамгийн төгсгөлийн хэсэг тэр Казахстанаас тэр хөлгийн морин гэж хэлд авч байгаа. Баг хөлгийн баганд авч орж ирж байгаа. Зургийг авалт хийх гэсэн маа гэж найз хэлэхгүй найз нь хэлж байна. Тэгээ та нар заа ингээд маш бэлгэлтэй байгаа ч ингээд амжих хөр гэд. Тэгээ би мэдээж ингээд стант координатор хэлж байгаа юм да. За дүмний юм асуудлаа яах вэ? Угүй хаа яах хөдөлөө. За үгүйсэндээ туслая л да гэд. Тэгээ манай одоо бид бэлгэл хийчихсэн бас 20 гаруй адуугаа авчиж чана тэ. Бас маш тарооны бэлгэл давхар авч бүхэл бэлгэл явна. Тэгсэн тэр бас нэг тийм нарийнхан тийм нүлээ ингээд нэг жоохон яа одоо нэг турцсан тийм дэлтэй зэр дүр байсан. Тэгээ тэрийг одоо яг энэ хэмэр каноны туслан найрчаар ажилласан энэ зохиолдоор ажилласан Хүү Баатар гэж дүү маань бас манай багц хамтарч ингээд шингэж явсан. Тэгээ тэнд бас нүднээ гээд ирж байгаа юм л да. А тэнгүүд ингээд ха яг энэ хүрүүрэлэг болж байна гэд. Тэгээ найз маань ирээд яг тэр нэг хилийн баган нэг хажуугаар ингээд өнгөрч орж иж байгаа цагаад. Тэгээд нэг баган дээр нь одоо би бас өөрө шонхор шив сургадаг. Ингээд шонхор ингээд хилийн баган дээр сууж байгаад. Сууж байгаа нэг хүрүүрэл их орондоо орж ирсэн тийм одоо хил одоо юу гэдэг хилийн харуул занг тий. За тавтай морил гээд араас нисэж байгаа нэг ийм хэсгийн зураг авалт хийсэн. Ой ой ой. Сосч шив зурц зурх. Одоо үшээр тэр морь ингээд ингээд холоос ингээд уул даваал нааш дахиж орж ирэхэд тэр ингээд яг камер хажуугаар өнгөрөхэд маш хэцүү байхгүй. Тэр зүгээр авах боломжтой байгүй л яг үндэ манаа байгүйсэн. Бид нэр олон хүчээр тийм ингээд тавиулаас тэ коридор зогсчиход одоо камерын гадна талд бид нар зогсчих. Тэгээ морь яг коридороор давхуулж байгаа байхгүй. Аа тэгээ би маа сүлд хэлсэн. За одоо ингээд найз нь үнэхээр ингээд Монгол Станд группийн тусламжгүйгээр би энэ зургийг өрнө тавьчихгүй байх. Энэ бол жинхэнэ миний каноны колумнас хэсэг байлаа. Хамгийн оригинал хэсэг байлаа гэх. Тэгээ найз нь одоо ингээд тэмээ тэнгэрэ гэдэг нэг хонь авч ийе яа гэх. Энэ бол ингээд бидэрт их сайхан сэтгэл билэг болж байгаа юм даа тийм. Гитлаас тэ ундрмагч ярьдэ юу фильм. Чи чинь одоо ингээд нэг дүү маань ингээд нэг Америкт ингээд
амьдрдэма. Тэгээд ирээд Монголд ингээд 20 нараа хийх гэдэг ингээд бас нэг жижиг шторк хийх гэсэн чинь ингээд бас тусамж хэрэгтэй. Олон тоглож хэрэгтэй гэж юм л. Тэд нар бодохтой ингээд амар гоо араб мөр унаал нөө. Тэд нэг хөө ингээд хийх юм байл да тийм. Тэрний дээр олон тоглож хэрэгтэй гэх. Тэгээд бас манай охтууд байна бас. Ингээд сургадаг. Тэгэхээр би хэллээ. Гүй их чи одоо наач Монгол хийж байгаа бол одоо манай хатуунууд энд байна тийм. Гоо ингээд дэлтэй мэлтэй жижиг Монгол мөр унаа яваал. Тэгэх юм чи Монгол дэмж харагдаж штэ. Тэгэхээр араб мөр унаа та англ төрмөж гэж бодно. Тэгээд их юм дэмжээ. Маргааш өдөр ирэхэд яг та манай нэг бид нар бэлтгэл хийжлээр хажуугаар нэг нэг хоёр нь яваад нэг охинтойгоо очиад нөтгөн өмс тавхаал ингээл гоё болоод. За их чинь одоо ингээд танд ингээд ажлын хөлс мөс өгч тахгүй би нэг хонь авч ийе. Тэгээд яг ийм хэцлийн юмнууд маш их байсан. Тэгээд одоо нэвтрүүлгээр дамжуулаад бас Монголын шуулах холбооны ерөнхийлөгч дотгон сайхан ахмаар бид нар тас хонь авчиж өгч гисэн тийм. А мөн одоо манай одоо энэ тэнгийн цан холбооны хайр нэгтэй тийм. Баатар нэг манай гишүүн батлаг гэж одоо найзын маань ах нь одоо тулгаа гэж батлаг гэж залуу бас зүгээр ингээд дүүгээ нэг дүүтэй уулзах хальт өнгөрөхтэй л бас хөдөр алтай гэдэг тэр уулархан компаниас инженер одоо уулын мастерч тийм ажилладаг хүмүүс хуй ямар сайхан залууч төв ахын нэг ганц хонь авч байгаа юм гэж энэ тийм одоо ингээд тийм хайр нь одоо ингээд тийм ээ одоо тэмдэж явахд ингээд тэнглэв явахд тэмээгээр туссанаа тэмдэж явахд тэмгээр тусл гэж тийм бидний тэмдэж явахд одоо тэмгээр тусласан одоо юу фильмийн захирал ундармаа гэж тийм ээ одоо Хэмер киноны ерөнхий найруулагч EB за тэгээд Баттулга а тэгээд Монголын шуулах холбооны ерөнхийлөгч Отгон Сагаах та нартай бид нар маш их баярласан шүү. За одоо бүр ингэ стаймер дандуулсан юм байна. Энд ашигтай тийхэд шагнаж байгаа. Аа тийгэл явж байгаа юм. Хамаатан дэр гээ. Тэг сайхан боломж олдлоо тэгээд боломж нь баярлалаа. Та нартай бас гоё зөрүүлээд маш гоё хин нэг нэгэндээ л тустай маш гоё үзүүл хийсэн байна шүү. А гадныхантай хамтарч ажиллахад ер нь бол Холливуд стандарт гэж ярьдаг те ер бол мэрэгжлийн уран бүтээлч хамтарч ажиллахад Монгол уран бүтээлчтэй хамтарч ажиллахад ялгаа нь юунд байна? Ер нь манай Монголын кино урлаг бол залуучуудын хувьд бол үрсэн авьяас чадвар бол би тутгааргүй болсон гэж хараад байгаа. А тийм тэдэртэй хувьд яг хамтарч ажиллах ялгаанууд нь ажиглагдаж байна уу? Ямар хөө байд юм бэ? За ялгаа хэрэг нэг илүү дутуу юм бол яг чадрын хувьд ярих юм бол манайх ерөөсө дутх биш илүү л гарнах юм билэ. Яг бүх тал дээр. Яг тэгэл нэг нэг хүн одоо манай киноны одоо зах зээл дээр одоо ганцхан кино гэхгүй одоо телевиз зураг гээл ингээд бүх юмний зах зээл дээр нэг хүн маш их зүйл хийж чаддаг нэг юм чадвартай байдаг шүү дээ. А тэнд болохоор зөвхөн нэг хүн нэг юм аа л хийдэг. А тэгээд дээрэс нь хамгийн их одоо яг надад ажиглагдсан зүйл гэхээр одоо хэл тэгээд дээрэс нь багаар ажиллах гэдэг зүйл байт юм лээ. Тэгээд тэр нь яг багаар ажиллах гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр би гээд яваад байгаа шүү. Тэнд маш олон төрлийн хүмүүс байгаа. Одоо жишээ нөгөө нас хөөс одоо арьс өнг тэгээд бүр нэг одоо гомо лесби гэдээ явдсан шүү дээ. Бүх төрлийн хүмүүс байдаг. Одоо хятад бүх төрлийн орны хүмүүс байгаа. А тэр дунд харин ингээл би ийм хүн дургуугаар ингээ яваадах юм бол тэр бол маш муухай зүйл болдог. А тэгэхэд яг багаар ажиллана гэдэг нь бид нар болохоор ингээл нэг нэг хүнтэй нийлэл ажиллах биш. Яг тэр хүмүүстэй яаж ингээд нэг ийм муухай асуулж тэр зөгцөж ажиллах байл гэдэг амарч хул юм билээ. Чи нэг дэлхийн бүх төрлийн шилдэг хүмүүс авчирсан. Тэр хүмүүс ян янзын хүмүүс байгаа те. Тэгээд дээрэс нь чадвараар ингээд тутахгүй ч гэсэн яг жоохон дутаж магадгүй зүйл нь болохоор манай одоо яг Монгол залуус Монгол хүмүүс маань дутаж байгаа ганц зүйл нь хэл. Үнэхээр хэл хэлний асуудлыг бол айгүйх одоо нэг ийм дутаж байгаа гэсэн. Ариу тэр хүн хэлтэй болоод одоо ингээд цаашдаа өөр одоо холбогдох юм байвал манай Монголоос маш олон хүмүүс дэлхийн зах зээлд гарах нь бүр ингээд маш амархан. Зүгээр бүр энгийн зүйл болоод байгаа байхгүй. Тэнгүүд бид нар болохоор өөрсдөө ерөөсөө ганц 20-од одоо энэ ч байлгаад байгаа ганц зүйл нь бол хэл л байгаа. Тэр л ажилласан. Тэрнээс бол бидний хувьд бол стандарт гэдэг ах юм ийм бид нар тэр төргүй стандартыг бид нар гүйлгэе ухаантай маш их юм сэргэлэн хүмүүс учраас очиод маш хурдан ойлгоч чинь. Чадвар гэдэг юмнуудын бидэрт маш их чадрууд байдаг. Тэ энэ бүх зүйл дэр юу асуудал. Тэгэл ганц зүйл буюу багаар ажиллах өөрсдийн гэсэн өөрсдийгөө ингээд тайлбарлаж хүнтэй байгаад л асуудал болж байгаа юм байна. Тэ нэрэ тэмдэд орчуулагчаар дамжиж харьцсан бол бас санаагаа гүйтдэй ойлгуулахгүй юм уу. Саний хэлжэн болохоор бид нар дөрвөн орчуулагчтай явсан. А тэгээ дөрвөн орчуулагч маань 50 хүн дөрөв орчуулагч гэсэн үг. Тэгээ эн чинь одоо нэг орчуулагч маань 10 хэдэн хүн хариуцсан гэж байгаа гэсэн үг. Тэгэд энэ хүмүүс маань маш бас тус болсон. Яагаад тэгэхээр манайхнаас нөгөө хилтэй хүмүүс нь маш ховор. Тэгээд эн чинь нөгөө тэр олон хүмүүс
дандаа нэг том том хүмүүс дандаа англиар ярина. Тэр ингээд үл хэлж ярьж байгаа гэдэг. Тэр хүмүүс нь бас маш том ажлуудыг ингээд хийж дуусна. Гэхдээ зургийн авсан талбай дээр би зөвхөн орчуулагчаар дамжуулж команд авах хэрэгтэй. Одоо шил одоо 50 даачин тийм ингээд би англи хэл мэддэг гэдэг нь шууд найруулагчтай ч юм уу, шууд оператортой ч юм уу, шууд бас диктатор байна тийм. Харьцуулах юм байна. Зөвхөн ингэж харсан. Тэр цума одоо яг тухайд 5 одоо 4 орчуулж байсны 5 дахь орчуулагч нь одоо манай продюсер өөрөө бас орчуулагчаар ажилласан. Тэгэхээр одоо бид нэг яг команд мэтэр стант координатор гэж би ахалж явж байгаа тийм. Тэгэхээр бид төрөл ингээд шууд тэр одоо хорс мастер шиг шууд ингээд команд авахгүй заавал ингэж энэ орчуулагч дамжиж авдаг. Тэгээ манай энэ баг одоо ажилласан яг орчуулагч багийг бас манай продюсер өөрөө яг энэ бага бүрдүүлж явсан. Тэгээ энэ залуучууд нар бас маш сайн ажилласан. Одоо нэг энэ багт одоо манай Марк Вола кинонд бас энэ төслөөр бас бидрийг удирж явж байсан бям дөрж гэж бям баах маань. Ахаа бид нар нэг уцуслаа үрж оролцуулсан. А мөн одоо мөнх наран амра за тэгээ ундраа гэж бас нэг үзсэн бүсгүй байгаа. Тэгээд ингээд дүүнер маань бас их сайн ажилласан. Тэгээд одоо сорчулсан шиг багт энэ төрлийн дамжуулал бас баярлаа гэж хэлээ. Дүүнер нь өөрөө ажиллах стандарт асуужсан тийм. Яг дүү маань их юм хэллээ. Ер нь бол ингээд одоо гэдэг морь ундаг, морин дээрээс уналт хийдэг, чирэгдэг юм. Яг энэ яг энэ стандарт хорс стандарт тийм. Яг энэ хүн тэр ажилладаг. Өндрөөс ундаг, тэр усруу усэрдэг юм уу, усан живдэг юм, машин мөргүүлдэг стандарт яг тэр ажилладаг. А гэтэл монголчууд гал руу ордог. Гал руу оо байна. Би тэрий чинь агаар тийм. Тэгсэн чинь бол бид нар чинь галдаж чадчихдаг, морин дээр ч уншдаг, усан чивчдэг. Тэгээ одоо ингэ бүх төр маш их тийм өнөрсөл монголчууд тийм. Тэр нөө бид нар нэг цөөхөн хүмүүсийн зовлоноос тэр юм л. Одоо их олон хүн бол тийм. За чи ганцхан галдаж чадчих шүү. Би ганцхан усан чивч шүү гэх ингэ тоолдог бол тэмцээрс бүгд ингэ тийм хийж чадчихсан. За тэгээ дээрэс нь одоо 50 залуучууд маань бас одоо бидний одоо удирдахжээс одоо 3 хүнийг ихтгэлийг маш их дааж авсан. Одоо тэнд одоо бид нар хойлоод цэрэгжилт жасаалч байдал тийм ээ ийм хэсэгс гэдэг зүйлийг бол тэр группээр бид нар үнэхээр харуулсан. Ямар юм бэ? Одоо цэргээр монголчуудтай ямар монд гэдэг. Одоо ингээд ганц гарж ирэл тийм ээ. Жасаад нэг хашрахт тэр 50 хүн тавилаж агсдаг. Тавил одоо хоолн жавсан жасаалаар явдаг, морио унсан жасаалаар явдаг. Одоо тэр 5 хүн байгаа юм шиг тийм чимээ энергүү. Янд илүү асуудал гардаг тийм. Тэр асуудал маань одоо тэр хойл үдэд маш их таа дүлгэр дүрэл болсон тийм. Тийм шүү. Та нар үнэхээр мундаг. Та нартай хамт одоо Монгол улсаас чинь нэр хүнд явж байгаа тийм. Тийм шүү. Та нар Монгол хүн одоо ямар байх ёстойг энд харуулсан гэж тэр одоо манай тэр батл департамент үед одоо тэр тулааны сахи хавцсан тэр Джон гэж том найруулагч бидэрт бүр талархлынхаа үгийг бүр тусгаалын хэлсэн. Мундаг байна. Тэгээд тэр бичлэг тэр нь байгаа. Тэгээд бид нар одоо яг үүндээ маш хатуу гэрээтэй ажилладаг. Тэр зургийн сайд дээр нэг ч одоо зураг дарж болохгүй. Тэр цаана альбиас нь дагдаг хүмүүс ээ гэж давхар хэлдэг. Тэр хүмүүс нь Марко кино нээсний дараа бидний тэр гой зураг бичлэг юмуд бол одоо ингээд гараад ирэх баг. Тэр болтол дээр бид нар өнөөдөр яг ингээд хизээ нэлтэн дээр ингээд хав дараастай бид. 2000 тий. Одоо 2020 оны 3 сард одоогийн байдлаар төлөв нь 2020 оны 3 сард нээлтэх байгаа. Тий. Тэгээ одоо нэг Шанхайд гэсэн бахада одоо нэг жоохон хэсгийн зураг авах бутсан байгаа одоо. А тэрнээс бол яг ихэнх зураг авалт энд авсан. Тэгээ сая хамтарч ажилласан одоо жүжигчдээс гэх юм бол Jetly, Donnie Yen, Yulife, тэгээд Gong Li гэд айгуу том том Jason Scott Lee гэд айгуу том дөрүүдтэй хамтарч ажилласан байгаа. Хин юм байна. Маглигийн Магли тоглолт Jason Tarzan Tarzan дээ. Агаа. Юу за зин лээ. Нилээ тэр Jason Scott Lee тий. Jason Scott Lee болохоор яг 2000 оны үед 90 оны яг дунд үед нилээн од байсан хүн байсан байхгүй. Холливуд яг Аз төрлөөрөө. Тэгээ сая нэг 2000 оноос 2000 оны дундаас нэг 10 үед одоо сайн их хүртэл чимээг өгж хагаад яг одоо энэ Мулан гэдэг киногоор одоо дахиад гарч ирж байгаа гэж байна. Тэгээ тэр хүмээн болохоор нөгөө Бори хаан гэдэг Монгол төлийн одоо энэ нэг хаан байдаг шүү дээ. Тэр хүний дүр төрхсөн байгаа. Тэгээ бид нар бас тэр үнтэй байн хамт байсан. Тэгээ айгүй гой гой одоо энэ өдөр тэр ажилд очоод одоо 100% ажиллах хэвээр байтал бид нар бол бүр ингээд хэтрүүлэн ажилласан байна. Маш олон төрөлд ингээд бидрээс ингээд яса одоо жишээ нь бид нар бол одоо гэрээ хийхэд очихдаа болохоор эхний ээлжинд бол зүгээр морин дээр яг хамгийн сайн шилдэг морь ундаг хүмүүс гээд тэгээ бидрээс давхар ийм орлон тоглогчийн ажил буюу яг ингээд орлон тоглогчоор хийх ажилтай хүмүүс байгаа гэх юм бид өөрсдийнхөө CV материалыг ийм юм хүн байгаа гэдэг 10 үдэг хүний материал өгөөд тэгсэн чинь тэндээс сонгогдоод яг жүжигчдийн нөгөө нэг riding double буюу яг жүжигчдийн орлон тоглогчийг хийх хүмүүс сонгогдсон. Тэгээд бүр тэрэндээ манайхаас 3 хүн сонгогдсон. Тэгээд хамгийн том хүн нь буюу Jetly-ийн орлон тоглогчийг хүртэл хийх хүн манайхаас сонгогдсон байгаа монголчуудаас. Тэр нөгөө нэг одоо маш олон морь ундаг одоо Аз сараад одоо шинэ номад стандарт гэдэг Казахстаны хүмүүс яг бидэртэй адилхан байгаа шүү дээ. Тэгэхэд тэр хүмүүсээс илүүгээр манайхаас одоо илүү ингэж сонгож хамт ингээд ажиллая гэдэг тэднээс үл аяга болсон. Тэгээд давхар орлон одоо тэр орлон тоглогч бол ингээд байлаа гэхэд яг нөгөө нэг өөрсдийнхөө үзүүлбэрийг хийх буюу яг ингээд
мөрнөөс унж харуулж хөх мөхөх гэдэг дээр хүртэл сонгогдсон. Тэгээд мөрөн дээрээс буугаад газрын тулаанд орох хүмүүс гээд бүр ингээд бидний зүгөө тэнд очиод оо энэ хүмүүс чинь за үнэхээр юм юм л чадах юм байна. Өөр юм байна гээд зур шууд очиод контактсан хүмүүс. Тэгш нэрлээд эхлээд 10 хүнийг гээд бид мөрөн дээрээ мөрөнийг үйлдэл хийх гэсэн чинь 10 хүн ихлээл газрын тулаанд орох ингээд хамгийн том тулаанд ингээд орсон чинь тэр цаана хойд хэсэгт нь л ингээд тулдчихэд өгөхгүй. Тэгсэн чинь яг үнэхээр чадвар нэгээ шууд шилгэгчтэй шигшигдээд шууд мэдгэцсэн. Тэгээ нөр Джеки Чаны стантинг академи хүмүүс буюу хамгийн шилдэг хүмүүстэй шууд манайх яг тулч эхэлж байгаа байхгүй. Оо ямар гоё юм. Яг тэгэхээр стантууд буюу яг мэрэгчлийн хүмүүс мэрэгчлэх хүмүүсийг л мэддэг. Ойлгомжтой. Тэгээд тэнгууд манай адил хор шууд ямар ч асуудалгүй зүгээр очиод үзүүлээд өгсөн тий. Чи тэрний талаар жоох юм. Яг наркаг өмнөгөө хэлчихсэн. Тэгээ ингэж одоо яг одоо газрын тулаан тийм одоо шиг ингэ сэлмээр тулдах тэр бол одоо хүнээс маш их уур чадвар шат олон жилийн хөдөлмөр байдаг хөө. Хүн бол бодохтой ингэ зөв сэлэн барай л ингэ зогсох юм бод. Тэр чинь маш өөр тэр уран гоё харагдах хэвээр ч юм уу. А тэгэхээр тэр одоо Джесик актын би одоо тэр Джетлиг одоо тэр стандууд бол үнэхээр шилдэг байлээ л дээ. А тэгсэн чинь ингэ яг сая золоо мөн ярьла. Бид нэг яг зураг авалт эхлэхэд ингэ манайхс ингэ батл одоо газрын тулаанд оролцох 10 таач юм л тэр бэкийн бэкграунд үү тий. Цаана сүүдэр чи харагдаж байгаа шээ цаана тий. Тэгсэн чи одоо юм уу? Өгч байгаа би гэдэг тий. Үүд тэр хол одоо наа нэг байж ингээ голд тулж бид нар үл тэр цаана сүүдэрс юм авч байгаа байхгүй. Тэгээ нэг одоо нэг их гой дуулдаг чим гой морин хур дарддаг хүн айлын дайрын дээр очиж үгүй хоймортон судах халтвчин. Ямар сайхан дуулдаг хөө дээшээс үг гэсээр хоймортон гараад ирдэг шээ. Тэрний шиг бид яг тэр бэкийн бэкграундаас явсаар явсаар юм боо сүүдэр брейк тэр Джесик актим хүн дээр юм хас туулсан тийм одоо чирүүг хийдэг дөрүүдийн зэрэгцээ гэсэн чинь одоо энд одоо мулан тулчгын хажууд зэрэгцээ болдох. Тэгээ тэр өдрөөс хойш дандаа камерд урд байсан. Бидний булаасэлдэг болчихсон. Тэ. Ой, энэ нөгөө нэг залуу аль энтэй чи би тулдгий. Ой, байж гэнэ. Хоорондоо тулдаад авахгүй шнэ. Адилхан хэлтүүд бол яг адилхан хувцас өмссөн. Монголлууд нь адилхан хувцас өмссөн маш Монголын хоёр ялгцсан. Тэмүүл нөгөө Джесигийн нөгөө. Бас партнер аваач. Тэ, партнер нөгөө нэг. Мэржлийн партнер байх хэрэгтэй гэдэг манайхны гүүжин Тэнцэ чи нөгөө нэг экстра буюу нөгөө Шинзландад амьдардаг хятадууд багы 200 хятад ирсэн шүү. Тэдэн дондаас ингээ ялгаа шууд гүйцэн. Оо чи нэ гэх юм. Энэ миний юм гэл булаалцдаг. Ингээ л яддаг шүү. Тэгэд яг хөө зүгээр би өөр яг нөгөө тулааны найруулагч юм учраас яг мэдээж яг бид нар морь унах юм бол бид ингээ хийд бид үзэж а гадрын тулаанд орох сонирхол маш өндөр байсан. Яг тэр Джесигийн академийнх нь Джесигийн академи гэдэг төрнөөс яриад байгаа Джеки Чаны орлон төгсчтийн баг дэлхийн одоо акшн буюу тулаанд кинонд ажилладаг стандуудын мөрөөдлөхгүй JC-ийн академи орно гэдэг бол тий тэнд орж ажиллана гэвэл одоо тэгэл тэр мөрөөдөл нь бийлж байгаа шиг Джеки Чаны академид одоо нэг одоо Canon ч юм хамтраад ажиллах юм бол шууд Джеки Чан ингээд бүх юм нь өгдөг хоовц цуунаар ингээд бүх юм JC-ийн аяг маяг ингээд хоовц JC-ийг гэсэн юм брэнд өгөхгүй тэгэл бид нар зүгээр өглөө ингээд нэг яг батл тулааныхаа хэсэгт орох гээд хувцас солидгоор нь ирсэн байхгүй тэгэл яг тэр нэг юм JC-ийн юм хувцастай хитэн залж ирж байна тэгэл би харсан л да жизи гэх юм байна гээд яг гоо гэхдээ Азиудын сэтгэлгээ нэг юм гэхгүй бид нар ч аа чи жизи гэх юм гээд ингэ хэлж штэ бид нар яг нэг төвшөнд ажиллаж байгаа юм аа чи жизи гэх юм гэх юм нөгөө чи шууд аа тэгээд манай багцуд бол тэгдэг байхгүй юу яг тэгээд тэгээд ама аа ч хүмүүс юм тэгдэг европчууд бол ингээд америкшн морчууд чи оо чи гээд тийш тэгээд чи Game of Thrones дээр ажиллаж байгаа зад үзлээ байхгүй юу чи Game of Thrones дээр ажиллаж байгаа ч юм уу чи би 2 сизонд нь ажилласан байх аим гоо энгийн Аа дөдлөх шууд ингэ тоочсон юм байна. Юу вэ тийм шууд мэдсэн юм нэ. Тий тэгэл ингэ. Сүлэн бат айзаар санагдчих. Чиний бүх ингэ багийнхан дээр жоо. Жиси хийрцэн байр шүү. Араа чи аач гад. Ой байжа. Аа байжа. Хагтгий дагд. Тэгэл хоёр өнгийн дараа гэж нөгөө чи мэдлик. Аа наа чираа. Тэр хүмүүстэй ингэ юунууд нь бол бүр үнэхээр зүрхгүй. Одоо нэг юм одоо чадвар гэдэг байгаа шүү дээ. Бүр ингээд зүр арга барил бүх юм зүрхгүй. Зүгээр тэд нар бол зүгээр Джесик Эктайм гэдэг нэр хүнд байгаа. Тэрнээс бол ингээд бидрийн манай энэ хэдийн бүр ингээд чадвар бол бүр ингээд яг адилхан өндөр байгаа хөөхгүй. Тэгээ угийн тэрнийг мэддэгдгэл юм бэлээ. Тэгэл цаанаасаа таниад шууд эри ингээд тэгээд. Тэгээ тэд нар нь юу хийдэг вэ гэхээр одоо ингээд бид хэд бүжиг тавьдсан шүү дээ хоорондоо тэгээ одоо нэг хэд 16 хөдөлгөөний тоон төлөө хэд ингээд нэг үзэл 2 3 үздэн шүү дээ. Тэсэн чинь тэгхгүй. Зүгээр шууд ирээл дан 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 ингэ ингэ болоо гэд тэгэл болоо дахиж юу ч хэлэхгүй ямар зү юм бэ юу юм мэдэж чадсан тэр юм чи уур чадвар үгүй тэр нь уур чадвар байхгүй бидний уур чадвар гоо тэнгууд энэ ч байгаа хүмүүс ч гэсэн яг л адилхан ойлгоцгоо окей тэгэл тэр нөт нь айл гэж хэлчихсэн тэгэл тэрэн дээр чи дахиж ярихгүй бэлтгэлийг шаарлахгүй юм чи тэгэл шууд акшн гингүү шууд тэн дээр нь л нөгөө 16 өдөр нь юусаа алдахгүй хөшлөлт хөшлөө зөвлөө зөвлөө яг тийм энэ нөгөө нэг өөрсдийн гэсэн нөгөө нэг
одоо бүр энэ чадвар гэсэн үг байгаа байхгүй. Тэгэхэд бүжгийг хитэн удаа ингээд яадаг үү те, одоо ингээд тэгэхэд тэнд болохоор тэгэхгүй байгаа байхгүй. Шууд тийм өндөр төвшнийг болцсон. Тэгээд энгийн хүмүүс ч юм болохоор энгийн хүмүүст ингээд сэлэмтэй байлдна гэдэг чинь хуруу гарч үсэн тийм шүү дээ. Бүр цохон ингээд бүр амар их хинтээд байхгүй. Тэд бол яг мэрэгжлийн стандууд бол хоорондоо хамт байхад бол амар гоё бүжгийг тэр дундаас одоо үүсч ингээд хүмүүсийг гарч байгаа юм байна. Яг тэр үеийн Монгол хүний аа за. Ер нь би тэр чадамж болох бай харагдаж байгаа юм л да. Одоо яг тэр нэг Шинзландд амьдардаг тэр одоо Аазууд уу тэр Филиппин хятад 200 гаруй хүний цуглуулж тэр одоо их фланы ансамбл юм байна лээ л дээ. Бүгд зэрэг зогсож байгаа. Алхаа зогс, баруун таш эрг, бамба доошон гингүүд араас нь номтой хүн алхаж гарч ирж харагдаж ч юм уу тийм. Энэ нэг юм ансамбл. Тэрийг удирдахсан бол болохоор нэгдсэн үндэсний байгууллагын цэргийн зөвлөх Дэвид Стронг гэж хүн удирдахсан. Тэр хүн бас одоо бидний ур чадварт бас маш их одоо талархсан тийм. Тэр хүмүүсээ өөрсдөө тэр хүмүүс одоо сар бэлдсэн байсан. Зөвхөн тэр одоо үзүүлбэр тулааны хийх гэж. Тэгээд 16 тоог 16 тоог сар тий сар бэлдсэн байгаа. Тий. Баруун тийш хэрэг. Гэхдээ араас алхчих юм даа. Тэгтэл ингээд зураг авалтанд тэр хүмүүс бүх хөдөлгөөнөө мартдаг, зөрдөг гэдэг ч юм уу ингээд. Тэр гадна бидний юм амир ямтай байхгүй. Аа бас. Хүний ирэх мэрэгтэй. Энд чинь намайг холгоод байна. Энэ хувц таалагдахгүй нэг гоншигноо л яваад идэх аюул гэж. Манайхаа ингээд нэг жоохон болохгүй байсан юм. Болох тий болох чи гэдэг ингээд ингээд дуулаад мэддэг юм ингээд өөртөө болгоод ингээд явчихдаг. Тэрнгээр бас бид нар костюмны хилцгийж байдаг л да. Зөвхөн бидний хувцсыг үздэг. Тэд нар бидэрт амар хайртай ингээд өглөө хээ маань бид чи ингээд аа гэдэг нь бүжигдэж үчилээр ингээд амар дуртай. Тэгээд ерөнхийдөө бүх хилцгийн мейк ап одоо костюмных нь зэвсгийг ингээд зэвсэг зүдэг гэж бидгүй хүмүүс хөтлөө байдаг. Тэд нар маань хөтлөнгөө бидэрт амар дуртай. Яа тэгэхээр морин дээр нөө ирээд зэвсэг ингээд бэхэлж өгдөг. Төнгөд нөө нэг мордоо ингээд цаа унж чадахгүй хүмүүс нь ингээд морин ингээд яаж хаталтай ингээд тэр нь сүнхтэй шүү дээ ингээд гүйснэнд ингээд өглөө ингээд юм хийх чинь. Тэгэл тэр дээр нь яд чинь манайхан бол ингээд аймаг гоё. Монголчууд аягүй олоолох аягүй гоё. Найрцаг инээгээл ингээд үргэлжил хөвжөлдөө дуулаад явж байгаа болохоор уур амьсгалч тиймэд юм уу? Тэр хүмүүс бидэртэй ингээд ажиллах аягүй дуртай. Аа. Тэгэхээр нэг нэг хятад мэттууч гэдэг юм уу? Ингээд зураг тараал явангуул нөгөө чинь ингээд нөгөө олон нийсийн хинж ингээд аамар ядарцсан ингээд дэвшин үсгээ аваад шидээр өгч байгаа юм явж байгаа. Төнгөл одоо ахлах шигсээ бол ноо хүн лүв хоёрыг нэгээр лүв цуваа марам тийш гэх. Тэгэл Чихсалын дуу аялаад гэдэг юм. Тэр нэг нэг бүх одоо бамбай цэвсэг одоо бид нар өглөө ингээд нөмрөгдөж тэр нөмрөг гэдэр байдаг л даа. Их чаврын нөмрөг. Бүгд нэр хуу хамаад зүгээр чихсалаараа дуугаа дулаад пир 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 гэж алгуулж байгаа юм чи. Тэгээ тэр бүхэл их дуртайсан. Бас сая ингээд юм маань костюм хийсэн гад мас мекапын тэр маш том баг ажиллаж байсан. Бор 40 гаруй хүнтэй. Тэр хүмүүс ингээд одоо ингээд манайхаа ингээд виз дарагдаад эхлэнгүүд шууд цаанаас нь хориг тавьд юм л одоо ус ургуул сахал ургуул гэл те сахал авч болохгүй ус авч болохгүй гэл тэгэл тэнцэж нэг хэдэн өрөвсөл юм очиж шээ. Тэгмээ тэр чинь нэр мек апын хада маш их гоё тийм нэг ажиллах материал байгаа хөх. За энэ сахал юм уу та гараад очиж байгаа юм. Яг ашгаанаа тэрч юм шүү. Тэгэхээр ингээд чиний одоо ингээд үсээ хусаал ингээд сахлаж ингээд тавьчих юм бол их гоё харагдах юм байна. Болох уу гэл те тэгвэл марахан окей бүх юм фри. Тэгвэл вау ямар гоё юм бэ. Тэгэл энэ залуу зөвшөөрлөө. За дараагийн хураад дахиад тэр чинь имэж хийж шээ. Таны ингээд болох уу гэд. Окей. Монголч ямар найрс ямар сайхан хүмүүс нэ. Үсэг өнөөдөр хусад маргаас дахиад урах чинь гээл тий. Одоо яг ийм юмтай санаа зовхгүй тий. Тий санаа зовхгүй. Яг бид нэгэн төлөө тэр прожектыг зориод очсон тий. Бид тэр алгаас тэмс гатлсан хүмүүс чинь тэрний төлөө очсон юм чинь бидэд асуудал биш тий. Проблем биш тий. Проблем шиг юмсэн. Бидний яг ингээд тэндээс бүр ингээд бус орны өөр хүмүүсээс ингээд бүр үнэхээр ингээд ялгарч чадсан зүйл нь бид нар ингээд ийм маш ийм гоё хүмүүс байсан. Зүгээр л юм аз жаргалтай тий. Сонь тэр хүмүүс ингээд ядраад байна ингээд ингээд ядчих л ингээд нэг амар урт удаа ингээд нөө нэг маш олон байгаа шүү дээ. Одоо нэг одоо бидний хамгийн том тулааны газар буюу одоо урд арал дээр гэдэг байхад тэнд 800 хүний бүрэлдэхүүнтэй ажилласан байхгүй юу? Тэр кино. Тэр 850 хүн гэж байгаа шүү дээ. Цаана 750 байгаа. Тэгэл тэр 50 хүн бид тэр өдр болгон хамгийн тэр хамгийн аз жаргалтай хамгийн ингээд хөвгөлтэйгээр хамгийн гоёор л байж байгаа хүмүүс. Уйдсан ч гэсэн ингээд ямар нэгэн байдлаар маш удаан ингээд зураг авахгүй ингээд удаа шүү дээ тийм өнгөд манус тэнд өөрсдийнхөө айл эдний ингээд болгоцсон тийм барилддаг ч юм уу одоо яадаг хөвгөлдөг тоглоод дуулдаг тийм яа тийм тэнгүүд тэрнээс ингээд энерги ингээд хүмүүст хүрдгэл юм байлээ энэ хүмүүс ямар гоё хүмүүс вэ тийм дандаа дуулж явах юм дандаа ингээд ийм гоё баяр баясгалантай байх юм тийм тэр дуулах гэдэг зүйл бас их сони мэйсэн тийм дуулах ерөөсөө өөр орны хүмүүс тэгж дуулдаг юм уу яадаг бид нар бол ингээд нэгэн дуулах бас тэгэлж зөвхөн марк болоод бас марк болоод зөвхөн бид нар аруулх нь очсон юм нэ нэг дуудуулаад эхлэнгүүд хөөх нөгөө тэнд ус ингээ монголчууд нөгөө нэг экстра гэдээ маш олон ингээ европт амьдардаг монголчууд ирсэн. Тэгсэн чинь
нэг хүн дуулаад эхлэхэд бүх хүмүүс төрөл ороод ирж байгаа юм. Манай гэж нэг төрөлтэй нэг юм юу дээ даншилтай хүмүүс байна. Түрэл явсан. Нэгэнгүй байсан ч яг гэдэг тийм. Тэр нь цаанаасаа юм. Манай ингээд соёлыг бид нар болохоор ингээд дотоод байдаг энэ зүйл гэж бодоход ингээд өөр орн очингууд тэр өөрөө нэг юм гой соёл. Тэнгүүд хүн ингээд дуу сонсох тийм хүмүүс ингээд дагаж бөөндөө ингэж дуулж байгаа зүйл ингээд харангуй тэр хүмүүс айгүй өөр болд юм лээ. Энд ямар гой сонин соёлтэй тийм. Тэр аргагүй шүү дээ. Өө нэг хүн дуулаад ингээд өөр орны нэг хүн ингээд маш олон хүмүүс гинт дуулаад эхлэн гээд гайх штэ. Тийм бас нэг монголчууд ингээд мэдгүй монгол эрэгтэй хүн л бас тийм байдаг. Морь унаад хээр явах юм бол шууд өөр юм мэдгүй дуудаад тийм дэс гар тийм. Тийм одоо яг сэтгэл хөдлөл байдаг. Цусанд байхгүй тийм. Бас тийм цусанд нь байдаг тийм. Тэгээ 50 хүн дуулахар чинь амар юм байна. Цуваагаар ингээд хоёрын цуваагаар 50 залуу ингээд дуулаад юм чинь. Гадныхан нөгөө нэг сүулдэм бидрийд нөгөө нэг яг нөгөө копай стил морин унах стил нь өөр л дээ тийм морины дээр шал өөр. Тэр стилийг бидэрт нэг 10 оны хугацаатай ч илүү заах ёстой байсан юм маань бид нэг 3 оны дотор бүх юм сурчихгүй юу тийм. Дахиад нэг 7 оны юмгүй болчихгүй юу. Тэгээ та нэг 7 оног яах үгүй нөгөө продюсертай нөгөө нэг ингээд ажил хийж харагдах хэвээр тийм. Тэгмээ бидний дагуулаад нэг уулын цаана ингээд гар тийм. Тэгээд ингээд цуваагаар яваа. За бүгдээрээ дуулъя гээ тийм. Тэгээ бид нар тэр нэг 10 оног хийх ажлыг 3 оногт хийцээ. Мордийн 10 оног бэлдсэн 3 оногт бэлдсэн. Тэгээ тэнгууд нөө цаанаас нөө нэг юм хуур тавьсан баг шүү. Тэгэл тэнгууд маш амар. Оо за за за. Тэгэл ингээд өдрийн хоолны цаг хүртэл хийлээ ингээд дуулаад. Зөв ингээд тэнд бол ингээд морин айдл хийж ингээд гоо ингээд байрал хийв зээл гоё цас мастаа уул муул гоё юм. Тэгээ чинь Холливуудыг яаж бүтээ байгуул хийж байгааг нь хараад. Бид чи ингээд 80 хүнгээ ярьж 800 хүнгээ ярьж тэ. Тэр Тувайзал гээд бид нар байрлсан хотод хан амьд гэдэг юм уу? Шинзиланд урд арал дээр тийм үү? Тэвэл хотлоос ингээд 800 айлын шилжүүл нүүлгсэн байгаа хөөх. Одоо нэг юм өрмөлтөд зориулж тийм үү? Тэгээд нэг хоёр том уулын ам итэрчгээр нь одоо ингээд зөвхөн өрмөлтөд зориулж хаасан. А тэр яг тэр газрууд дандаа хоббитын зураг авсан тэр локейшнуд бүгд энэ байжсэн. Тэгээд одоо шилүүд бид нар очиад ингээд нэг том хаавст ингээд ганцаараа л байгаа юм л да. Тэгэл оо бид нар гурлаа байчингууд. Оо болохгүй наа чи ингээд 50 м квадрат хоёр хүнээс илүү амжилж болохгүй гэж байгаа шүү дээ. Тэгээд мөр тийм их гоё тансаг. За тэгээд бас нэг сая хоёр дүүхэ ярианд нэг хэлхийг хүссэн юм. Энэ уран бүтээл манаас 50 хүн очсон тийм. Тэгээд бид нар бүгд хорс райдер уу бүгд мортонгууд байсан. А тэгээд энэ кинонд бас бид нар 50 л ирэхэд бас нэг том дэмжлэг зүйлс хүн одоо Жош гэж одоо манай тэр Марко Блокны бас тус найруулагчаар ажиллажсэн нэг өндөр ах маань байдаг. За тэгээд тэр ах маань юу гэж хэлсэн бэ гэхээр одоо тэр Марко Блок энэ өөр нэг юм пост оруулсан байдаг. Ингээд нэг ачааны машин дээр бид ингээд суудсан. Уул нь одоо бид стантууд бол ингээд өөр ингээд шатлаар явдаг л да. Тэр өдөр нэг шатл ингээд гацаад бороотой уул руу гарчдаггүй бид ингээд том ачааны машин дээр сууж авсан гинэ. Тэгээд сууж галаад нэг миний нэг зураг байдгийг ингээд хойлголго өмсөж 66 ингээд дуулж болоор гэдэггүй. Энэ зал өгөхлээр дуусан жил дагаал тэрвэс хүмүүс бүгд дуусан тийм. Тэр үед би Монгол хүний мөн чанарыг тийм үн цэнийг яг тэр үед би ойлгосон. Тэр утгаараа би сая 15 мэрэгчлийн станд ирнэ гэж яхад би вэнт хэлсээр зүтгүүлсээр би продакшн хэлсээр тэд нар чаднаа гэсээр би 50 болгосон гэж. Одоо бидний 50 болоход бас тэр хүний сэтгэл нөлөөсөн байх тийм. А тийм нөлөөлөхөд тэр Монгол дууны тэр сайхан одоо мөн чанар тэр хүний сэтгэл зүрхэнд нь шингэсэн байна гэж байгаа байхгүй. Тэр чинь хөөргөн халууныг дуус. Тийм хөөргөн халууныг дуус. Яг би сайхан би төгөөс хөөргөн халууныг дуулаад. Хөөргөн халуунд альгүй шиг хөлтэн суул яриа гэж дуудсан тийм. Хөөргөн халуун болон тиймэрхүү дуусан монголч бүгд төрөлд болд юм чи тийм. Тэгэл тэгэл дуусан тэр. Тэгэд одоо марка болоод бас ингэ харагдж байгаа юм. Одоо шил сайн ингээд мулан дээр тийм алдаа гараагүй. Одоо ингээд марка фоллоу дээр ингээд нэг дандаа 9.64 станд гэсэн чинь тийм ээ. Тэд нар одоо шил ингээд бүгд морин мордж байгаа юм л да. Тэгмээ тэнд бас л одоо энэ Джеки Чаны одоо хэвтийн том бас тулааны баг арчсан байсан. А тэд нар ингээд морь унд сурж байгаа. Тэгвэл тэдэнд хорс мастерууд нь бол ингээд морийг зүүн жолоо зүүн гар бариад, баруун жолоо баруун гар бариад ингээд явна гэдэг ингээд сурчдаг. Тэгээ яг энэгээр ингээд сурч зүрх хамт. Тэнгүүд бид хэд үгүй Монгол хөнгөж ундгийн ингээд барьж аваад давхгүй авчин ч юм уу тийм. Тэгээд тухайн үед эргүү тэнэг өстой стюпид монголчууд өгд авсангүй гэж бид ингээд зэмлж байгаа юм л да. А гэтэл яг ингээд зургийн авахын тулд бид галын шугам дээр очиж юу болсон байх шин чинь. Шүнийн дайрал нь бамбар барь гэж аах. Галтай бамбар. Тийм шээ. Тэгээд бамбараа бариад ингээд давхж байгаа юм. Түүнээр хятадч үгүй үгүй би ингээд сурцсан энийгээр л явна гэд. Бамбараа барьж чадах. Бамбар барьж чадахгүй. Тэгвэл одоо өмнөөс ингээд нуусан харуулж байгаа бамбаа барь гэж байгаа юм. Бамбаа. Тэгвэл чадахгүй би ингээд л явах хэрэгтэй гэд. Өөрөө тийм одоо штамд орсон. Тэгэхэд монголчууд бол бамбаагаас барьж юу дөр хараад ирэх жоох нуусан аа гэхдээ та нар чи ямар амир өнөрсөл хүмүүс байгаад нөгч нь тий аав яа гэхдээ бамбаа өрч тэгснээ гэсэн чи маань бамбар өргөн оо за за нөгөө бамбаатаа гараараа бамбараа өрч чадсан чи ямар асуулын сов бүх юм нэг жан батны интеракц юм жоо ямар ч төвч бүр хөвлөсөн дээ тэгэхэд одоо саяны нурал өгөөд энэ л яг ингээд монголын ингээд 50 райдер байгаа учраас эдэрт бол нэр
ямар ч тийм одоо нэг асуудал гарахгүй байхгүй. Одоо үгүй өмнө одоо тэр одоо кранд гарч ирсэн шигтэй. Тэгээ одоо би бас одоо бас Марко Вла кранд бас дайштар их бахарж ясан ингээд бид нар өглөө ингээд нар ургахаас орой нэг ингээд нар ортол ингээд одоо хайду хааны тэр нэг өргөөр хувлийнхаа орж ирсэн зураг автыс уулын хэсээр тэн чи одоо баг их их халуун бид нар очсон да тийм. 42 хэмээ халуун бид нар ингээд дотор хувцс яг ингээд хүнд хоёр чинь баг өөрөө их 50 хилтэй. Одоо өдөрт ингээ энэ усаас ингээ 10-ыг уухад ерөөс ямар ч бийцэхгүй. Би л 50 литр ус уусан. Шингэн зөө бичээд ингээ гацсан. Зүр ингээ өдөр чинь 50 литр ус уухад ингээ зүр ингээ хөс гараад ерөөс бийц. Тэгэд мориносо буухгүй өдөр чинь ингээ сууж байгаа. Тийм өндөр ачааллтай. Тэр тэгээ нэг халуун наранд явахаар тэнд жинхэнэ хүний төвчээр ингээ харагдаж байгаа. Тэр нь шалгуул. Тэгэл ингээ их гоё. Ингээл явсан чи хамгийн эхлээд ингээд одоо манай Унгарын Домокшин групп гэж одоо Спарт 300-д ажилласан маш хүчтэй баг гэдэг л да. Домокшин групп. Тэгээл Хаттын баг, тэгээл одоо Болгарын баг, Словакийн баг, Дани Мөркөнд ажилласан баг. Тэгээл Казахстан байсан номодынхан байгаа. Номод стан. Тэгээл манай Монгол стан. Ингээл бид нэг ингээл зогсож байгаа байхгүй цуураа. Ингээл яг ингээл уус уусаар ингээл стантууд нь зогсож байгаа байх. Ингээл 13, 14 хүнтэй баг. Тэгээл ингээл явсаар явсаар ороо ингээл нар ингээл унаал. За одоо ингээд та нар амарч болно гэж хэлж байгаа. Тэгэхээр амархад ингээд хүмүүс яг чанар харагдаж байгаа хөөх. Одоо энэ өнгөрчүүд бол буугаад мориносо холдонгууд ингээд мориных сүдэр дор ингээд суугаад байгаа бөөнөр тийм. Тэгвэл нэр казакууд яг тэр зөгсөн замын хажуулт бас ингээд мориных хажууд ингээд зогсоод байгаа шээд. Анаа манай хятадууд ингээд шин мориносо зам дээр пид пид унаад таван гүш болоод ингээд тийм ядарсан. Гэсэн чинь манай монголчууд яасан гэсэн чинь жоо холдонгууд тойлцсон хоорондоо барьдсан гэж байна. Яас ятаад го хүмүүс. Аа гараад яваа. Тийм хятадыг бас одоо яг л махачилж хэлэх юм бол те ямар ядардгүй ношноо бэ мэнэс нь баах ингээ суудсан тэгээд би мичилцсэн тэгээд хоолоо өдөөд ядарч исэн чи хоолоо өдөөд цай ууцсан чи ингээ зэрэгчж байгаа байхгүй тэгээд шүү дээ юу юу хөөгч нэ за барилдээ ингээ тэгээд барилдаад хар галуунд өдөрч ингээ барилдсаж байсан тэгсэн чи хүмүүс үнгээр гайхчихсан те ямар солиг хүмүүс бидний бас барилд ихсээр очдөг штэ новаскын чи тэр ингээ А тийм. Яг л яг үүтэй одоо энэ шүү зөндөө нэвтрүүлгүүдэд ярьцсан юм чи. Сая л дөө яг бас нэг юун дээр мулаан дээр нөгөө ингээд морь бид нар нөгөө морины соёлын өөр гэдэг тест. Гэтэ морь л юм чи морь штэ ер нь амтлын нэвч юм. Дээр нь үнэхээр сайн унаач байхгүй бол чи ингээд зүгээр нэг ингээд хээр тал руу морь унаад явах бол нэг өөр юм бохгүй. Зургийн талбай дээр одоо ингээд та бүгд бол сайн гэрэлтүүлэг ясаа чи тий. Тийм штэ. Тэгээд нөгөө нэг яг дайны атмосфер гэж бодох чи ингээд туу мөг нэмэрж идэх шүү. Тий. Тэрний чи урдаас ингээд маш том том юм бүсээ сенситив тэхгүй. Ха. Уу гэн амар дуутай тэрнэ. Төмгөө чи нөгөө нэг жагсаалт дээр ингээд байсан морь чи сэс ажиллах нь бол амар гонгил гар ааш тоолоо. Тотгох. Тэгээд тэнд нэг морь амар гоё ялгаж байгаа тий. Морин доо нэг өөрөөр юм байх хэрэгтэй болно штэ. Загвар өмсгчд өндөр өсгөлтөөр ингээд нөгөө гоё ялгадаг гэдэг шиг тийм болж байгаа юм. Тэгээ за яг морин аргалжээ. Яг нэг ихний хитэн дүмэл мөвл морь зот нэгэл. За дэр морины стандууд бол ингээд зүхтаж ухтаач галээ. Манайхан бол ингээд эвтэх ингээд аргалал болчихоо. 3 4 дүблийн дараа гэхэд болохгүй нөө манай морины мастерууд гэвэл мордын солиал. Энэ морь өнхөө болохгүй байна солиё гэл. Тэгэл морд нь ингээд гайг болоод ингээд болж байгаа хөхгүй бид нэг ингээд тогтаал сэсбэсэнд ажиллаас. Тэгэл яг өглөөний тэр чинь нэг 9 цагийн үед тэгэхгүй. Тэр нь манайхаас нөө цагийн зөрүүнд тэлдэг чинь болохоор 5 цагийн өмнө хгүй юу. Тэнд 9 цаг болж хахад Монголд яг өглөөний 6 цаг болж байгаа хгүй юу. Яг өглөөний 6 цаг хүн чинь амар сайн амардаг шүү дээ. Яг тэр цаг. Тэгээд тэр цаг дээр яг морин дээр ингээд суугаад ингээд нам суун заяа. Урдаас ингээд сэнсүүлэл нүд аргал нүд цахна. Нүдээгээ хэсэг хэсэг жоохон удаа нүгэд унтлахаар байна. Тэгээд ингээд залуу 9 цаг ч үстэй. Хамгийн хитэ тэр. Тэр яг нэг зурган дээр ингээд хамт суудсан. Сүмэд ингээд нойр үрж чигд ингэнгүүт ингээ гайг байгаа хөөхгүй. Түмш яг сахины өдрөс нүд харангуч бүр ингээ өөхгүй яа хөөхгүй. Хөөхдөг болохоо пүү гэдэг. Тэр ингээд ваа бүгд дэм итгэлтэй унтчихгаа. Ой гэдэг. Тэр бүр хамгийн инээдтэй сүнэн. Тэгээд амар нойр үрсэн. Яг тэр нэг мулаан яг нэг жүжигчин мулаан ингээд битүүдийн хажууд дээр зогсоол. Тэгээд нэг зөвхөн нэг жүжигчин бол ингээ царигаа шахаж авлаа л оронд нь өөр давл нэрэл мордоол ингээл ингээл үргэлжлэхгүй зураг авалт тэр бол бид нар ингээл сонигдох юм шиг байгаал байс. Ээ сүйдтэй ингээд залаг би ингээд ингээд бүр үнхээр нойроо тахаа залаг ингээд гатгаа. Яг нэг би нэг өрнөөс унгах гэдэг. Хаврын ингээд гатсан. Хөөе. Яаж ийм айл нацтай зургийн дондор ш нь нэг зургийг авалт зогсоо. Энийгээ татаа морноос унгах. Тэнгүүд ингээд арай ингээд сэргэжчих. Тийш тийш шин тий. Хэвжил нөө нэг цагийг ингээд нөө нэг төвчж өнгөрөхгүй ингээд ялархаад ах юм бол нэг ялгчих гээд байгаа хөөхгүй тийш тийш тэгээд цаг хугацааны хувьд
сая бид нар энэ Монголоос нарыг нам руу олчход яваад өвөл ирж байгаа байхгүй тийм. А тэнд очиход бол хаврын одоо манхрал 4 5 сарын зэвэргэн үнэнсэн. А тэгээ тэр зэвэргэн цаг үе дээр одоо бид нар босч ирэхэд 100 болсон. Тэгээ одоо 6 7 сар ч юм уу. А тэгээ хаврын яг тэр нэг одоо манхрал 4 сард их хүйтэн байдаг шүү. А тэр үед яг өглөөний жаврд бид 6-аас морин дээр морж байгаа тийм. Яг өглөөний жаврд манах морин дээр гарц одоо тэр яг тэр Хэдтээ одоо тэр Аклендийн баг болохоор ингээд бамбаа мөн багаас тэр явган зэрэгүүд байгаа шүү дээ. Тэгээд яг тэр өглөө үүрээ тэр жаварч өмнөөс тэр машин шиг том том тэр 5 6 сэсийг тавьчих. Тэгээд тэр жаварт надаа дарс хүмүүс тэрс дахиад нэмээд хүчний өнгөөрч ингэж байгаа ингээд. Сон жолоо гэж та алт талд даарж байгаа хөөх. Тэгээд тэр одоо тэр гадар зогсон дайс тэр барьдсан жадаан бамбаа гадар ингээд алдаад ингээд төвчээр алдаад алдаж хахад манайхан хин ч ингээд барьсан сэлмээ алдахгүй зогсож хахад юус одоо өөрөө өдөрж авсан багаараа бас маш их бахархаж байсан залуучууд яг юуны игнэл нэг нэг мулааны дагуу тэсвэр бичээр тийм ээ хүч чадал хаана оршд вэ тэр одоо холливуд бол бид нар үнэхээр харуулсан а чааштай бол ингээд монгол хүнтэй ажиллаж болох юм байна монголчуудтай бол үнэхээр бид нар чааштай олон олон мэдээлэл хийж болох юм байна гэсэн тэр сайхан үүд таалгыг бол нээсэн гэж тэр бүхэнд одоо ингээд би сэтгэлээ төвчээр зөргөө оруулсан одоо тэр олон дайчтай амт одоо маш баярлж байна гэсэн бид нар яг тэр нүн яг сайнний нүн уучлаарай сайнний нэг хүн зургээ тэгж штэ нэрэл жоо хүүтэн л байсан л да гэтээ монголыг минь яаж гүйцүүлээ сайнний нэг өнгөрдөг нэг хит яа тэр бүр бүр инээд штэ тэр нэг байхад ямар хүүтэн юм бэ гэдэг ингээд дараач нэг гадаад найзуудынхаа нэг авчираад ингээд нэг гадаад нэг гадаад хэмсэлхий амьд гараад хүмүүс санагдаж байгаа нэг нэг үжил гэсэн юм үүд нэг юм тий штэ тий манай ингээд хүүтэн чиг байгаад хатар ингээд эсгээд байгаа эсгээд тий бүр ингээд бүр яг үгдсэн штэ яг чаас чаас ингээд тэнд бол зүгээр ингээд өнөөдрийн нэг юм одоо барыг ийд халуун юм шиг өнөөдөр байгаа юм байна шүү. Тэр шиг байхгүй. Тэгээд бид нэг их та нар яа дарахгүй байгаа юм гээд бид нэг их нүмрийг авчирч байгаа ингээд нүмдгэв байхгүй. Морин дээр нэг морин дээр нэг нүмрчэл. Тэгээд ядрахад тэр. Тэр авчин ингээд хаяад бид нэг их ингээд бүгд нүмрдэг. Бид нар нүмрөхгүй гээд. Яагаад маа бид нар яхаа ингээд урдаас нь тоглоод бид нар hot boys boys гээд тэгээд тоглолт хийлээ. Гэтэл тэр цаана нь явж сүйдээ асуусах. Та нэрээс дарахгүй юм уу? Нэрээс дарахгүй юм чи. Яагаад дарахгүй вэ? Бид нэр морины мах гэдэгхгүй. Морины мах чи ингээд итгэ даардгаах гэх чи нөгөө чинь. Энэ халуун шүү дээ. Энэ бид нар тийм дээ. Дандаа халууны мах гэдэг. Тэгээд бид нар ингээд гисэнгээ шоконд орсоо чи нэрээс ингээд найж байгаа идчихдээ баа гэсэн. Бид нар болгоод морь идэх гэдэг бол үнэхээр байдгүй. Халууны мах гэдэг бол байдгүй. Түүн өөнийг дагастай дахиа махаа. Бид нар чи морь гэхээр айн үнтэй юм баггүй дүндээ. Морь нэртэй. Бүгд нэгтэй. Тэгээ унах байхаас нэгтээд усанд оруулаад ингээд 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 өсөгцөө. Тэдрийг. Одоо ингээд хэрэгс яаж идэх юм бэ тэр нэр бас. Тэр бол ялч ингээд ийм соёл юм бэлээ. Ийм өөр соёлыг олооч. Морины соёлыг бид нэг ч шийдэх тухай яриа. Бүх морины нэртэй. Та нар ямар нэртэй морь унжсэн бэ гэдэг нэг асуулт тавьж байна. Оо би чинь Batman. Why now? Тэгээд өөрч юу юмла? Scar сорилт гэдэг. Сүүлдээ би зөндөөмөр унсан бүр Angus гээд хамгийн нэг хөлдөөмөрөөсөн бүр үнэн бас нэг хэдэн хөлдөөмөрөөс нэ. Бүр үнэхээр үгээ хэлдэг мөр. Одоо яаж явуулах уу гэж боддог юм. Тэгэхээр өөрөөсөө ингэж явдаг хөнгөн мөгдөлтэй мөр чинь амар байдаг байхгүй. Тийм шүү дээ. Зөвхөн явдаг хүмүүр үнэн гэдэг чинь бүр үнэхээр. Тэр копой стилийн мордын бас гоё гоё юмнууд бий. Тэ. Үнэхээр давхахаараас зүгээр солиортол давхна. Аа. Нүдний нэр нэг хааш ингэ. Хээ бас тэр том мөрчин давхараас солиотой бий. Газар ингээл жилдэл гэж байна. Тэгээс яг тэнд очиод бид нараас яг нөгөө нэг юм морины соёлыг сурсан. Тэрний үлээ яг нөгөө кобой гэдэг морины соёлыг сурсан. Кобой. Тэгээ бас нөгөө нэг яг Франц одоо Юнид Бан Испан гэдэг тийм. Тэр нь болохоор яг одоо дэлхийд яг ингээл хүлэн зөвшөөрөгдсөн тийм соёл юм билээ. А манай Монгол соёл болохоор ерөөсөө хүлэн зөвшөөрөгдөг. Яг тэр бид нар мэддэггүй. Дэлхийд мэддэггүй. Яг морьтон л гэж мэд. Морьтон л гэж мэдж байгаа болохоос яг тэнд энэ хүмүүс морь үнэхээр сайн ундаг. А тэрнээс бол морины соёлын үгдээ ирүүс мэдгүй. Тэр ингээд очиод тэнд аягүй их нэг ойлгосон. Аа зөв зөв бид нар тий. Ийм юм байна. Тэнгүүд бид нар сая бас нэг одоо өөрсдийнхөө төвшин ахиулсан гэдэг нь бид нар яг тэр соёлыг нь одоо өөрсдөө бүх юм ингээд шууд хоосолж ягод яг тэр бүр сурсан. Чинээр сурсан. Цагаан цаасан дээрээ сурсан гэсэн. Тэр нь юу гэж байгаа гэхэл нөгөө дараагийн удаад бид нар ингээд очиод хүмүүс ирсэн гоо та нар яг ямар стилээр морио унуулмаар байна гэдгийг одоо бид тань боловсруулж байгаа байхгүй тий. Тэр нь Окей, кобой. Окей, кобой юу юм. А за тэгвэл Франц, за тэгвэл Испанаар юм уу, тий? За тэгвэл Монгол гэдэг. Монголчууд ингэж умдаг гэдгийг харуулъя гээд. Нэг юм төстэй өөр соёл байдсан юм лээ. Тэр сурсан. Тэгээд сая одоо тий?
Жолоо мөн чи би маш олон төрлийн морь унсан гэж хэлж дээ. Нийт одоо бид нар 50 л ашигны 60 гаруй хатуу байсаа ингээд яг тэр маасан зориулсан. А тэр төрөөс ингээд хүн болгоны ингээд өдөр өдөрт нь өөр өөр морин дээр уналдаг тийм ээ. Жишээл одоо бид нар коро, спайдер гэдэг морь унжсан. А тэрэн зүгээр би бодохдоо шил одоо манай би өөрөө сэтэл зовж штэ. Одоо энэ тэр бас нэг нь одоо юу гэдэг нь одоо манай нэг дөржөөч юм бол ондөг юм нэг морь унаа сурчлаа гэхэд а тэр морин дээр ингээд хөвсчих юм бол надад мистикл амар авах тийм ээ. Энэ морь энэ морин дээр тасчлаа шүү. Ямар ч асуудал гарахгүй юм байна. Мормод унах үе асуудал үүсэн шүү дээ. Маш асуудалтай шүү дээ. Дайрлмаар л гэж бодоод одоо би бол нэг хүний нэг морин дээр л тасах сонирхолтой байна. А тэнгууд цаа продакшнаас өдөр өдөрт өөр морин болж байгаа. Тэр нь одоо сүүл бодож явахдаа магадгүй биднийг бас давхар челленж хийж тийм ээ. Бид үнэхээр ямар ч мориос, ямар ч ааштай, ямар ч тошгүй, ямар ч одоо эвтэй мориосон хин ч гэсэн унж шаталтай юм байна гэдгийг одоо бас давхар ингэж одоо контролцсон болов уу гэж бодож байгаа. Бид нар чинь энэ дэсэн үйлс хийх хэцүү байсан. Нөгөө морь унагч гэдэг зүйл болохоор тэр хүмүүс бол морь өгнө боломжтой. Ямар ч хүн ямар ч морийг унах хэрэгтэй гэсэн тийм зүйлс юм. Бидний ажлын мэс чинь тэр байхгүй. Огт ташуур хэрэгэлдэггүй. Одоо тэнд дээрээс ингээд шофер буюу одоо энэ өсгөний ард явж байгаа гэдэг нь залуучуудын гутны нэг. Тэрийг өөсгөн морь удирддаг. Одоо ингээд морийг шил бид нар зогсоод одоо байрлалаас өлөд энэ зогсон морийг энд очих гэх юм бол зөвхөн зүүн өсгөөг ингээд морины хартанд ингээд наахт морь ингээд шууд хажуу чинь ингээд очих зогсдог гэдэг юм. Ингээд яваа. Өөр ингэж яг машин багчаа юм байна шүү дээ. Гэрсаа бид нэг одоо бүжгийн морь нэг цаас орж тусан бүрт нь соёл өгдөг. Тэрийг бол ингээд бүр яг альбиасар ингээд бүр суулгацсан. Тэгэхээр одоо манайхан бас яг одоо Монгол морьд л тэрийг сурахгүй л дээ. Хэцүүлтэй. Тэг. Өөр морь сурна. Бүр одоо шил Унгари одоо жинхэнэ Horse Master бас манай 2004 онд ирж BBC гэж сан канад ажиллаж ирсэн. Тэд нар бүгд одоо Монгол морийг шоферд одоо Монгол морьч бол хавцран хатахд бол зүтэн. Шууд болж шүү дээ. Тэд бүр маш олон удаа хойшж ирсэн. Тэг канад ингээд бид марк удаа очих яг тэр Габор гэдэг тэр одоо адууч хүнтэй ингээд Франк дэртэд таарахд та нар намруу очих төсөө зөндөө их ингээд морины сунгаач гисэн гэж байна. Гэхдээ танд болохгүй шилээд та өөрөө ингээд үстэй гэлч юм. Бид нар их сонирч нэг энэ таарсан хүн дараагийн Тэр яг энд бол бид нар яг тэр солигмис Испани улс тийм тэр Франц улс бүх одоо тэр уналтыг одоо сурж ирсэн. Одоо бид нар бас яг энэ стандартын Монгол стандарт групп бол одоо өөрөөхөө тэр ажилд бол одоо бас бий болох гэж одоо бид нар их зорж явж байна. Яг тийм одоо эрдэс мөрдөг өөрөө яг тэр сажаар нь сургаж дадлагж болох одоо Монголын Монголоос нэг мундаг жүжигчин тэнд очиос мөрөмжд шүү. Тэр хүнийг Монголд бэлддэг. Тэнд одоо шамгач чаас яг ийм стандарт тавина. Бид нар мэдж штэ. Тэр чи яг ингэж унсрах хэвчээч гэдэг юм уу? Яг энэ рүү нь одоо ингэж одоо шахах талраг одоо бидний одоо дараагийн төлөвлөгөө одоо бодол их явж байна. Баярлалаа ингээ та бүхний яриагсан цаад байл үнэхээр нөө чих баяс сэтгэл догтлуулсан гайхалтай түүх гайхалтай одоо зүйлийг төрлийн цаг мэд бүр дуусах болчихсон. Тийм харин тийм үнэхээр үнэхээр гайхамшигтай байлаа. Тэгээд урилга хүлээ авсан та гуравта маш их баярлалаа. Манай монголчууд ер нь бол айгу шооч арт юм гэдэг нь фэйсбүүкээр харагдчих штеп нэг. Роналдо лайв явж исэн чи аз жаргал өгсөн юм байна. Тэр шиг жетлид минь түргээрээ. Манай монголчууд айгу гоё хүмүүс юм билэ. Үнэхээр тийм сэргэлэн цовоо бас ингээд хүнд хэцүү нийгэмд байдаг ч гэсэн үнэхээр гутраад байвар тийм ерөөс гутрахгүй одоо ингээд дандаа л ийм одоо шинийг ирэл хийлж тийм дандаа ийм гоё байдаг хүмүүс юм байлээ тэр бол үнэхээр үнэн гоё хүмүүс би бас болох нь тийм байнг өөр дээрээс нь монголчууд бас айгүй их нийтч үнэхээр нийтч юм биш бас нийтч одоо тэрийг энийг энэ дарга энэ тэр юу юм уу гэж харьцдаггүй ерөөсө Тэр цэвэрлэгч бол цэвэрлэгч босс бол босс тийм ямар ч хүнтэй яаж ч байдлаар харьцаж чаддаг нийтч хамт олонч харин наад зах нь бас бидний хэрэг болсон. Одоо шинэ манай энэ дээр ингээ гэрэлтүүлгийн багийн хүн манай багт явсан төр ярьсан тийм зураач хүн явсан. Мэргэжлийн зураач хүн. Одоо энэ бүхж бол нааравд тийм ээ анхт бүх кино зураач нар ажилласан бас найзгаа бид ингээ багт авч явсан. Тэр хүмүүс яг тэнд ажиллаа хийж байгаад хагас өдөр одоо твэзэл бас ингээ нэг ганц төр өдөр амрал л да. Тэр өдөр ингээ юм жижиг юм парти болдог юм жоохон нэг жижиг юм баарс юм байна тийм. Тэр нөхдүүд маань очиод яг тэр мэрэгжлийн хүмүүстэй танилцсан баг. Тийм мэдсэн. Гэрэлтүүлгийн зураас нь. Тэн нөхдүүл чинь айгүй тийм зураг авах хүмүүс байж юм даа. Найрс тийм. Зураг авч байх юм. Яа. Олон сар хил яа. Тийм бэ. Тэр гэдэг хилээд байгаа нь. Ямар ч хэрэгтэй өгөхөөр байна. Тэр ажлын буцаагаар ахгүй. А яг ажлын үед бол яг чинь мэрэгжлийн продюсераараа оршуулгачд дамжиж ажиллана. А бус төл хэрэгтэй байна. А тэнгууд ингээд зураг авч ирсэн гэрэлтүүлгийн чинь зэрэглэл тавьсан. Нэгэ манай нэг батнас өдрлөг. Ой, халаа. Тэгээд ихгүй. Одоо ч ингээд бид нар өглөө ингээд зураг ингээд өглөө хувцсандаа гарах гэж зургандаа гарах гэж бүгд ингээд хувцас чеклэл хойдлого агсан байж байна. Одоо яг энэ нэг хувц асаад байна да тийм жоох юм тод. Тэнгүүд тий зураач хүн ирээл нэг юм тостод алчир ингээд арчгатлал ингээд өнгөнд арчж байгаа байхгүй. Ямар гоё. А тэгэхэд дараа нь ингээд яг тий зураасаа дагуулад очоод тийм ээ та ингээд арчсан да энэ ямар учраас ямар тосоо та энээсээ бидэрт өгөөч гэдэг ингээд асууж байгаа юм тий. Тэнгүүд оо. Окей, болно. Welcome тий. Болж байна. А энийг үндэ бид нар худалч авдгүй.
ийм юмар хийдэг бэби ойл гэж тасгаад ирчих. Одоо энэ темпний одоо ийм чангаралд ийм бодсод энийг хайхаар ийм гоё юм гарч ирдээ. Энийг ингээд магадгүй миний найрсан энэ байна. Нарилаг энэ байна. Таад аваад яв. Тэгээ тэндээс бид нар юм сурж штэ. Эргээд энэ хүмүүс маань дараа дараагийн Монголд хийх уран бүтээлд тэр зураач тэр одоо хойлоодын стандартыг тэр Монголын кинонд дээр бий болгоно. Тэр гэрлүүлч нь бий болгоно. Тэр дууны найруулч нь бий болгоно. Тэг би ч юм. Тэгээд яг үндэ ингээд бид нар ганцхан стантууд ингэж дэлхийд ингэж гарч өөрсдөө ингэж авах биш. Хамт Монголын кино урлагтайгаа энэ залуучтайгаа бас ингэж нүдийн нээж. Тэг одоо нэг гоё юм танид. Сайн олон том юм харсан учраас дараа нь нэг өөр болно штэ. Тэр байр зэрэг одоо манай яг өдөр зүглийн бид гурав хоорондоо ярилцсан шин шийдвэр гаргасан. Маш их баярлалаа. Айгуу гоё. Баяртай байгаа. Баярлалаа. Та бүхэн 2018 онд уран бүтээл өндөр байгаа юм байна. 19 онд маш олон уран бүтээл оролцоороо маш олон залуучуудыг Hollywood руу аваачаарэ гэж стандарт Дорм төл нэр амжилт хүсье. Гэр бүл үлдсэн аз жаргал хамгийн сайн сайхан бүхнэ гэсэн. Маш их баярлаа. Тэр сайхан ерөөл чинь тэгш дүүрэн батар шултгаа. Тэгнэ удахгүй бас нэг уран бүтээл дээр ажиллах байхаа. Баярлалаа үзэгчтэй 20 шавуутаа хамт эсвэл үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Ирэх 7 өнөртөө энэ цаг мөчтөө эргэж уулзъя. Баяртай. Баяртай.